club isn't the best place to find the lovers, so the bar is where I go. Mm-hmm. Me and my friends at the table doing shots, drinking fast, and then we talk slow. Over and start up a conversation with just me, and trust me, I'll give it a chance. Now take my hand, stop and the man on the jukebox, and then we start to dance, and now I'm singing like. Сайн бацхан өрхөн мөндөд үзэгчтэй NB Talk нэвтрүүлгийн 2017-18 оны шинэ үйлдвэрлэлийн эхний дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Энд бүхэн мэдээж хин сууж байгаа саяны хөдөлгөөнөөс ойлгомжтой болов гэж бодож байна. Ингээд нэвтрүүлэг маань эхэлсэн энэ үйлдвэрлэлээс эхлээд нэвтрүүлэг маань 5 хөтлөгчтэйгээр та бүхэндээ хүрнэ. Эрдэнэс эхлэндээ баярлаа эргэж ирсэн да. Welcome back. Америк юу? Таны Америкчүүч юу юм бол? Тийм. За тэгээд уламжласаар нэвтрүүлэх маанд Бацаая Баажи Идрэ Баясаа Яалт гэсэн үндсэн хөтлөгчтэй өнөөдөрлээс эхлээд хүрнэ. Тэгээд 100-ны амралт сайхан уу юу юм? Сайхан. Сайхан үстэ. Бүгдээрээ сайхан мэт. За FT биеэр үлдээ чөгөөтэй. Яас хэцүү эндээс ингээд нэг улаас өм биеээ болохоо. За яг гэсэн хөлтөр нөгөө Баясаа ирсэн чинь дээ. Нилээ бодсон баг. Одоо намайг жийх болов уу? Зүгээр зөв юу гэж заяагаа шигтэй. За Oklahoma City Thunder багаас яриагаа эхлүүлье гэж бодож гээд өнгөрсөн зуны хамгийн дуулан шугантай баг Oklahoma City Thunder байлаа. Тэд юу хийсэн бэ гэхээр Paul George-ийг авсан оронд нь Victor Oladipo, Domantas Sabonis гэсэн хоёр тоглогчийг энэ зүгт дэндүү хэмтгэн солилцоо тэ. Хэмтгэн. Гэхдээ гол нь Paul George-ийг ийм юу гэдэг OKC-д ер нь Westbrook-тэй нийлнэ гэдэг чинь өөрөө тухайн үед бол тийм шок нэг байхгүй юу? Хоёр довтлооны мангас. Тэгээ нийл мэд чи бас л амар шүү. Тэгээ чи 90 хүртэл би MVP болно гэдэг шүү, тэ. MVP-ийн төлөө байна. Тэр хин Paul George-ийн OKC-д ирсэн тэр гол одоо хүмүүсийн анхаарал татсан зүйл нь Paul George өөрөө зөв энэ жилдээ тоглолцоод эрэхцэн Lakers руу явъя гэсэн тим сонголт гаргацсан шүү дээ. Багтаага энэ жил сүүлийн жилийнхээ тоглолцоод аа тэгээд эрэхцэн Lakers руу явъя гэсэн яриагад гинт юм зүйл болсон. Тэгээд яг одоогийн байдлаар бол өмнөх үйлдлүүдийн статистик дүн
багт үзүүлж байгаа нөлөөг нь авах юм бол яг хэнд авсан юм шиг боловч цаашд ирээдүйд бол Доманц Сабонис тэгээд Виктор Олодипо хоёр бол хоёулаа ирээдүйдээ тоглогч шүү дээ. Харин би асуулт нь хэр ирээдүйдээ бол? Миний хувьд бол яг зүгээр миний хувьд бол одоо яг ялангуяа Сабонисийн хувьд бол яг өөрийгөө харуулдаг цаг нэрсэн болов гэж бодож байна. Лигд ороод одоо гуравт жилэн өдөртөгчлөн шүү дээ. Тэгээд руки гэрэтэй явж байгаа. Руки гэрэтэй. Бара руки гэрэний сүүлийнхэн ч үгүй. Сабонис 2 дахь жилэн. 2-т. Бид нэг 2-т. Өнгөрсөн жил руки байсан юм. Тийм, өнгөрсөн жил руки. Нэг удаа үгүй. 3-т, 3-т. 3-т юм уу? Тийм. Тэгээд одоо яг өөрийгөө харуулдаг цаг нэрж байна. Дээрээс нь OKC-д байсан шиг Энис Кантер, Стивен Адамс, тэгээд Николас гэсэн туршлагатай тоглогчдын араас гарахгүйгээр арай илүү өөрт нь илүү боломж олгох юм болов. Яг л Индианад очихорч Майлс Тёрнер байна. Залуу тоглогчд байгаа учраас өөрт нь илүү боломж олгох юм болов гэж бодож байна. Би бол Олодипог тэгж хол явахгүй шиг харагдаж зөндөө харагдлаа шүү дээ. За тэгвэл 3 дахь том од ирсэн нь Кармело Антонигийн солилцоо байлаа. Энис Кантер, Даг Мактермот гээд бүр хэмтгэн солилцоо гэж миний хувьд хэлэндэ энийг. Яг тэгвэл бас Мело Нью-Йорк Никс тоглохгүй би явмаар байна гэдэг шаханд орсон учраас шаханд орсон Никс бас л хэмтгэн солилцоо хийж инхүү Кармелог явуулсан. Гэхдээ үр дүнд нь Оклахома Сити Тандер багт шинэ их гурал үүслэ гэж. Их гурал гэж хэлэх нь ер нь зөв үү? Окей тэр гэдэг шүү дээ. Окейси гэж одоо. Тэгтээ энэ чинь их жижигхэн мууч байгаа шүү. Нэг тийм том мууч биш шүү дээ. Нэг баян биш тий. Тэгээд хотон жижигхэн 580,000 төгрөг. Энэ бигийн баг очоод удаагүй байгаа. Тий, энэ гурван од удах уу гэдэг асуудал байгаа байхгүй. За цоглогчлаа тий. Энэ гурыг багтаа чадхуу дэр зах зээл. Тэр бас нэлээд том асуудал таньч нэ. Америкийн дэр дундын мужууд ч ер нь ихэд бусдаас жоохон ядуу шүү дээ. Тэр одоо энэ мужууд жоохон удахан л асуудал байна да. Тэгээд Уэстбрукийн хувьд ч одоо нэг трипл дабл дундчлаад MVP-г авчихсан учраас одоо маань хүнд бол ерөөсөө л ганцхан юмны араас л явах хэрэгтэй боллоо шүү дээ. Багийн амжилт. Тэгээд аврагын бүгж. Тэгээд энэ гуравд бол гурууланд нь л ажил нийлээ амархан болж ирж байна л дээ. Тэгээд хамгийн гол нь бол довтлох бол ямар асуудал байхгүй нь мэдээж ойлгомжтой. Зөвхөн энтри дээр би хамгийн гайхсан юм нь энтри ч нэг өөрөө нөгөө солилцоо байдгийг өөрөө зөвшөөрөх ёстой байсан шүү дээ. Тэгээд зөвхөн юу хоёр дээр зөвшөөрсөн байсан шүү дээ. Rockets л очих зөвшөөрсөн байсан, эсвэл Cleveland очих зөвшөөрсөн байсан. OKC дунаас гинт гараад ирсэн. Тэр үед үнэхээр том сүрприз. Тэгэхээр одоо Sam Presti гэдэг нь OKC-ийн менежерийг одоо шүтгэх зүгээр хаал. Энэ юм ч одоо нэгсэндээ нэг оюунд байгаа төрөвчөндөө байгаа Samarkand мөнгүүдээр л амар томтон бодвол аваа ичлээ л та. Яг хөө тэр Oladipo, Damon зэрэг би ойлгож илвэн Enes Kanter дээр бол ихтэй уучлаарай шүү дээ. Джордж Эдэн хоёр шүү дээ. Дээрээс энэ хоёрыг үлдээх магадлал нь болохоор Russell Westbrook олон жилээрээс гэрээгээ сунгачлаа шүү дээ. Одоо OKC-ийн асуудал нь юу? Сэлгээв шүү дээ. За сэлгээний талаар утгагүй ярилцсан. Бажи энэ гурван тоглогч байна л дээ. Гурван супер од тоглогч. Эндэр дунд ганцхан бөмбөг байгаа. Энэ талаар юу гэж бодож байна? Нэр Бажи их дарахгүй байна. Шүүч ирсэн. Би зүгээр та нарыгийнх нь сонсож байгаа дараа нь нэмж байгааг нэг Бажи гэж. Одоо боддог болсон тий. Тэгээ яг ерөнхийдөө эндэс тэгээ харахаар ямар ч гэсэн Westbrook бол энэ үлрэл трипл тапла хийхгүй хамгийн эхлээд тэр хэлчмээрэн. За тэгээд ерөнхийдөө бол яг хөө миний анзаарсан шууд яг хөө зөвхөн үнэхээр их гурлыг бол гарааны их гурлыг бол бүрдүүлж чадсан. Аа. Гэхдээ баг гэдэг бол өөрө 3 үнэс бүрддэггүй. Тэгэхээр бенч меж гэл маш олон зүйлүүд хэрэгтэй шүү дээ. X factor үү? Тэр X factor-ууд энэ багт байхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр бол би үл тэр авраг маваг гэсэн боддог бол ерөөсөө хизээч энэ багт руу ярихгүй. Энд ч өнөө Австралийн багт ирсэн тоглолтыг бид өөрөө харж байна шүү дээ. Энэ вогтой чи 23 чи гуруула 30 минут болгоод гараад арай гэж нэг сүүлд 2 блок гэж ирж хөдсөн тоглолч юу. Тий. Тэгэхээр энэ тэгэл нөгөө яриад байгаа л юм л тэ нөгөө баг гэдэг чи нөгөө үед яах вэ гэдэг шүү. Нөгөө үед нь арай юу усал хэцүү шүү. Стивен Адамс юу гэдэг нөрөө Дримэнд Гриш тоглож чадах уу? Тэгээ Дримэнд Гриш рүү хар ажилд зүтгээд ингэж нэг тиймэрхүү нүүдийг хийж чадах тоглож Стивен Адамс мөн үү? Роберсон одоо тэгээд шидэлт нь сайжирсан үгүй юу гэхэл асууж байна. Одоо жишээ нь бид нар Пол Жоржиг ингээд давтал авчирчлаа гэхээр Пол Жорж юуг нэрэдэг вэ? Давтлах чадвар нэрэдэг аа. Гэтэл Пол Жорж өөрөө 2 удаа хамгаалтын бэлгэлийн багт нэрлэгдсэн. Лигийн шилдэг хамгаалагчтай нэг байхгүй. Тэгээд Пол Жорж Андре Роберсны хамгаалтыг уртлын шугам дээр тавиад одоо жишээ нь яг энэ тоглолтыг би тайлбарласан л да. Тэгтэл Пол Жорж Андре Роберсны хамгаалтаас Стивен Адамс араас нөхөж гарч хамгаа. Яг үндэ энэ тоглолтын дээр Дэнвер Нагетс товтлох учраа үнэндээ олоагүй. Пол Милсап, Йокич хоёр юу ч хийж чадаагүй. Тэр Оклахомагийн хамгаалт, Пол Жоржийн хамгаалт бүр үндэ энэ бодоо болгосон байхгүй. Тэр бид нар юу яриад тахэр гарын дээр зөвхөн товтлохноос гадна маш сайн хамгаалт бүрдчихэд байна. Харин одоо сэлгээ. Сэлгээ яах вэ? Сэлгээнд юу байна? Сэлгээнд барьж чадах зүйл байна уу гээд. За одоогийн байдлаар Oklahoma City Thunder багийн сэлгэнээс хамгийн талбаар олон минут өнгөрөх боломжтой тоглолтын тоглогчдын Jeremy Grant, Alex Abrines,
Яманд Фелтон, Патрик Паттерсон, Теренс Фергюсон гэдэг энэ жилийн руки тоглогч байгаа. Энэ бол бас хамгаалт тоглохоо ер нь бол сайн ирээдүйдээ тоглогч байна. Гэхдээ руки шүү дээ. Энэ тав хамгийн сайн тоглогч нь сэлгэнэс. Тэгээд энэ дээр зөв нэг одоо их гуралтайгийн давуу талын үгээр нөгөө гур бол гуралаа нэгэн зэрэгтэл бат тэр өвш нэгэн зэрэгтэл суухгүй шүү дээ. Тэр гурын хин нэгэр эсвэл хоёр нэм сарын нөхдөдтэй хамт л бат байх учраас иргэд бол юу гэдэг нөгөө товтлогын асуудал дээрээс нь юу гэдэг их гуралт бадар байгаад бас нэг бас ууйд онооны юутай болчихсон дамгаалт болсон ба тэр дамгаалаа хамгаалаад байх боломжтой. Бус багуудтай харьцуулахад шийдүүд Энтони одоо бол олон минутыг эсрэг баяха хоёр дахь баг эсрэг тоглох гэж бодлоо. Пол Жорж тэр гэж бодлоо. За Уэсбрукуд хэвчлэн гарааныхан тал өрсөлдөхөл байгаа л та. Тэгэр тэр чинь бол амар том давуу тал болчихлоо л та зүгээр. Гэтэ энэ дэр бол одоо ерөөсөөл нөгөө их ингээд байгаа шүү дээ. Билли Донован гээд нөхрийн л одоо уур чадвар энэ гурыг бас хайпи байх хэвчээ. Энэ гурийн оно авалт юу гэдэг тодорхой хэмжээгээр багасаад бөмбөг үрхэн тоон багасвал бас нөгөө юу хоорондын нөгөө хөрүүл маргаан үүсэх бүрэн боломжтой. Тэгэхээр энэ одоо хүмүүсийн хоорондох асуудлуудыг яаж бацах вэ гэдэг асуулт чуурч дуусах хамаар. Би тэгж одоо хөрүүл маргаан гайгүй хаа. Одоо шийдэл энэ чинь бүгдээрээ ингээд тус тустай нэг багт яваад ингээд амжилт олоогүй. Юу амжилт олоогүй. Тэгээд ганцаараа ингээд бүр ингээд стат нахацсан байгаа шүү дээ. Одоо ингээд нэгдээд өөрчлөж статыг бууруулад багийн амжилтын төлөө яваад угаасаа гуруулаад тэгж байгаа учраас би бол гайгүй жаах байх. За яг тэр нь яг одоо эго үзлээ хойш хайлаа гэхэд өөрсдийнх нь тоглолтын сурц арга барил нь өөрчлөгдөж чадах бол амжилт болов. За одоо чадхаа зүр арга байхгүй шүү дээ гурвч одоо. Тийм эс. Одоо энтэн одоо энд явахгүй бол тэгэл дуусах шүү дээ. Юу гэдэг бас нэг хэвчлээ. Угаасаа энтэн бол угаасаа өөрөө бар тэргээр мэдчихэж байгаа хөлөвт. Энд ч одоо бид ч өгчсөн мэйл гарч байгаа шүү дээ. Хамгийн эго гарах нь энт түн явахгүй. Тэгээ энтний бол одоо бол минута угаасаа тэр нөгөө ид үйш 30 эд минут байнга тоглож болох. Би бол чоглохгүй байх гэж бодож байна. Илүү нөгөө яг сайн энэ хэлсэн шиг илүү нөгөө айлын нөгөө бенч нөгөө 2 дугаар баг гэдэг шүү дээ. Тэд нар дээр илүү өөрөө зараад нэг дээрээ бол арай баг. Удирлын өмнөх тоглолтуудаас харж байхад ер нь бол 2 дугаар тавтын Пол Жорж удирдах гарч ирж байлаа. Илүү плеймейкер төвчний тоглож учраас тэгээд Пол Жорж хамгийн гол нь Пол Жоржид туслах нь хэм байх үү? Би баясаас сумаар юм л да. Одоо ингээд бид сайн тавтыг бүрдүүлчлээ гараанд хамгаалцаатай товтлохоосоо да. За Golden State-д тулах хэмжээний баг гэж ярих хэвчээ шүү. Ягаад гэх юм бол зарцуулж байгаа цалин үзүүлэх хэвчээ амжилтаас нарах. Тэгтэл Golden State чинь гараан сайн байж чаддгүй дэ сэлгийгээр нөгөө нэг илүү гарчдаг штэ. Яг энэ асуудал дээр том ялгаа гарах гэдэг байна. Угаасаа том ялгаа яг хав зур шууд контендер хэмжээнд ярихад бол миний хувьд бол хэцүү байна л та. Тэгэд зөв би тэр түрүү хэдрээ хэлсэн чинь анх яг энэ гурав үүсгэхэд хөгжөөнд хэмжээд аналистууд хочгоцсон окей трий гэд тэр нэр нь л яг хангалттай л байна л та. Окей. Тэр яг үүсгэхэд үнэхээр үзүүштэй гой тоглолттой нэг өөдөө харгуусгсан бүх хүнд үзүүлж чадвар харин яг цаашлаад плей-оффт гараад тэрнээс цаашаа бүр бүсийн финалт түрээд бүсийн финалд авлах гэдэг NBA-ийн финалт хүрч чадахгүй юу гэдэг нь үлцээтэй л дээ. Тэрний наа нь одоо ялангуяа одоо энэ жинхэнэ бүх гол одод нь цуглах чадаа өрн төсд бол эдний баг тэг дэшээ юм гэдэг хэцүү л. Би бол ганц зүйлийг л онцлбор яг энэ баг аврах хөөгүй. Энэ бол ерөөсөө антерээс хамаарна. Яг гэхдээ Пол Жорж Уэсбрукер бол хийдэг юм аа хийх л болгочихсон шээ. Яг л яг өөрсдөө хийдүүд хийж байгаа. Энтэнийг хүүд бол яг Нью-Йорк гээд багт нэлээ олон жил болцсон. Тэр хугацаанд байх юм бол хамгаалалтыг үл ер нь хайцсан тийм болж болцсон шүү дээ. Ер нь гээд Джеймс Хардэн маркийн. Уг нь дээр тэгээд уг нь дээр тод хамгаалалт өгсөн, шахдаг өгсөн тий. Самарт айгүй сайн мэд толгож өгсөн шүү дээ. Тэгээд тэр нь юутай холбоотой хөлөр аналист бичсэн л үлээл тээ. Яг л орчин тийм байсан. Нью-Йоркийн орчин ч нэг тийм хоч хэрмэлцэлтэй болно биш. Тэр шоунда тэр хотынхоо тэр нэг соёл давтцсан. Тэгээд яг талбай дээр амжилтыг хайцсан. Тэгээ тийм учраас марь хүмүүс ингээд залхуурцсан. Одоо гэдэг бид нар ч гэсэн талбай дээр нөхдүүдтэй хамт ингээд цагцуулж байгаа нэг 2-3 нөхөр хамгаалахгүй л дагаал уурлаар хамгаалах төсөлтүүд юм төрдгөө чи. Баачи баачи баачи. Тэгэхээр энэ дээр бол юу гэдэг кэрмэлэнтриг хүмүүс хэлж байгаа. Өгсөн ирээд марь хүмүүс бол юу гэдэг юм буцаад дэр 20 иттэй залуу болчихно. Дахиад буцаад дэр нэг ирч хүч яваад авчна. Хамгаалахыг ялах юм төлөөсөө гаргана. Ялах юм биш дэр дээрэс нь авраг. Одоо марь хүмүүс ганцхан хоцорлоо шүү дээ. Нөгөө хэлсэн бүгдээрээ Тэгээ илрээ чи тэгж бодоод байгаа юм чи энэ мэйл сайн тоглоччдын авраг авчих нь гэж бодоод байгаа. Мэйл сайн тоглоно гэдэг нь биш. Мэйл төр за Нью-Йорк ирэхийн өмнөх мэйлүүд төр очоод тэр ирмэлцэл гараад ирвэл энэ баг бол асуудал байхгүй. Авраг авраг гэж биш шүү. Асуудал байхгүй бүсийн финал өөрөд ирэх болох. Нэг юм хэлмээр байна л да тэр нөгөө нэг хүмүүс нааг OKC-ийн фэнүүд ярьдэн штэ. Ганц анти юм гээд. OKC-ийн фэнүүд тэлгээд зур би анти дэш зур энэ Пол Джордж гэдэг бол яг одоогийнсэн бүхт миний дуртай хамгийн гуртаа тоглолтогч нэг нь баггүй юу. Тэр би бол Пол Джоржийн тоглолтыг үзэх дуртай. Тийм учраас Окисийн тоглолтыг маш үзэх нь ойлгомжтой. Тэгээд яагаад контендер бишээ гэдэг түрүүн ялтын асуултан дээр л яг гараад ирж байгаа юм байна. Сэлгээлч хул. Сэлгээ байхгүй бол кичнээ тэр 3 од нь байгаад яах юм бэ? Сэлгээний баг нь сайн байж ижил бусад огоотой өрсөлдөх юм биш үү? За энэ одоо юу гэдэг нь
зөвхөн Оклахома Сити тандер баг явд гэхэд дорнод бүсээс хоёр супер одыг авдаг гэдэг. Өөр олон од тоглогч нар энэ үлрэл өнгөрсөн 100 өрнөд бүсийг зорьсон байгаа. За үүнтэй холбоотой хэрэгөөр бүх одын тоглолтод хэн гараанд гарах вэ? Хэн жигдэж үлдэх вэ гэдэг маш сонирхолтой асуулт гарч ирсэн. Шууд яриад байгаа. Бүх одын тоглолтын дөрөв өөрчлөгдсөн өрн дорн гэдэг бүсгүй болоод хоёр багийн ахлагч нь хүссэн тоглогчоо сонгоод бүх одын тоглолт өрсөлдөөнтэй болно. Энэ дөрөв та нарт бүгдээрээ нь таалагдж байгаа гэдэг лав итгэлтэй байна. Оо yes. Надад таалагдчих боо. Надад таалагдчих. Өөрт на би бол яг энэ нүрэн дорн гэдэг зүйлд бол маш дуртай юм. Тэгээд яг ингээд 1951 оноос хойш дуртай байгаа биз дээ. Би саксон мууч гэсэн цагаас л хойш. Чи ягаад идрэг үүр орчих вэ? Энэ юу нөө л да дөрөв нь. За хамгийн санал авсан хоёр хамгийн санал авсан болсон баг яхлах жоо юм. Тэдгээр нь тоглогчдоо сонгоно. А гэтэл Олстрийн нөгөө 14 тоглогчийг бүрдүүлэх нь бол хэвэрэн шүү дээ. Систем бол хэвэрэн. Тэрэн дээр энэ бодлоод байгаа байхгүй ингээд одоо шин хаа хамаагүй тоглогчныг ахлахсан сонгоо оруулаад ирэх юм шиг. Тийм биш шүү. А гарааны 10 тоглогчийг одоо нөгөө санал асуулгаар тодруулна. За тэгээ үлдсэн 14 тоглогчийн дасгалжуулагч нар сонгодог хэвэрэн. Би энэ дээр нэг юм асуумаар байна. Өмсгөл ямар болох юм бэ? Тэгээ ийст бүйд гэсэн бичих байхгүй байх гэсэн. Тэгэл одоо өгдөг капитаныхаа нэрээр нэрлэн гэрч бас утгагүй. Тэгээ тэрнээс эхлээл шал утгагүй байгаа юм. Тэрнээс эхлээл утгагүй байгаа юм. Тэгээ одоо ч надад ч бодоогүй юм шүү. Олстараар хамгийн их санал авах магадaltaй ойлгомжтой Curry LeBron шүү дээ. Дэлхийд дээр одоо ягсан үеийн нүр зэрэг тодорхойлж байгаа. Энэ хоёр авлаа гэд баяр нэг Curry team юм. LeBron team. Тий, тий. Тэгээ Jersey team Jersey өмсөн явж байгаа гэж боддоо босно. Эсвэл фэнүүд нь тим жирсэн өмсөн арын тог дугаар нь өөр арын тогшийнх нь нэр нь өөр. Оо энэ дөр зөв нэг юм юу энэ дөр чинь бас нэг нэг спонсорыг сонгож яваа. Тэр спонсор гэдэг нь юу шүү дээ. Олон улсын байгууллагыг сонгож яваа. Тэрэндээ юу зүгээр шанд зүгээр шодсон баг. Тэгэхээр магадгүй дөр юуныхаа. За яг хөө тим ээж болоо. Байгууллагын нэр нь хэлж байна. Эсвэл зүгээр хоёр өнгө өгч юм гэдэг юм би. Зүгээр баажи зүгээр үстэ чи ял тэгээд нэртэй өмсгөл өмсөж явах зүгээр үстэ. Юу нэг яг чийл баажи гэдэг юмсэн. Яа ч үгүй бага аа чамаг хэвэл. Чийлс тэрийг ойлгохгүй юм. За за ойлгохгүй. Тэгээд юу гэхээр энэ дэр бас нэг эрсдэлтэй зүйл нь юу гэхээр хэрвээ одоо гараан сонгоцсон 10 тоглогч нэг бүсэд одоо чинь гараан сонгоцсон 6 тоглогч нь тхэн нэгний багт орчих юм бол аль нэгэн цэлгэн сууж таарна. Тэгэхээр заавал гараанд гарна гэсэн баталгаа бас байхгүй болчихж байгаа. Сонгоцсон байдлаас л хамаарна. Энэ давхараас юу яж байгаа юм? Одоо ингээд бүх хотын тоглолтын хэрэг унтсан шүү дээ. Бүх хотын тоглолт юу нь үздэггүй шүү дээ. Энэ NBA-с зориудэр бас нэг хийж байгаа юм байна. Одоо том тоглолтын гоё болох гэж байна. Хандлагыг өөрчилж байгаа тийм хүмүүс одоо бүх хотын тоглолт хэрэг за Дремонд Грин, Либро нэг багт орчихсон тоглолтыг үзье гэдэг юм тийм. Энээр яаж бослох нь үздэг. Тэнтэй бас айгүй холбоотой мөн Rising Stars Challenge дээр туршаад үзсэн модель байхгүй тийм учраас нэг буруу болохгүй болоо гэж бодож байна. За яг магадгүй цаашлаад яг зүй би бас эндээс юм хараад байгаа юм л да. Өрн дорн гэдэг бүс нь өөрөө угаасаа алгуулт. Ер нь сүүлийн хэдэн жил бас нэг яригдал цухс тэмдэглэ зарим баг нь яг газар зүүн барилаа арах юм бол зарим баг нь East байх нь бастай баг нь West байгаа ч юм уу тийм Minnesota юм шиг. Тиймэрхүү барилуудаас одоо цаашлын энэ өрн дорны бүсчлэн ялгаа нь багуудын байрлал өөрчлөгдөх юм болов уу гэсэн бас. Энд дээр би нэг юу ярьчих. Одоо энэ чинь нэг спортын цикл байгаа шүү дээ. Одоо нөр нь нэж төр саллаа тий. Агаа сонирхтгол буцаад салчин энэ ярьчих. Ахаа дөрөнд нь олчихно. Энэ уусаа ойлгомжтой. Тэр цикл чинь тэгээ буцаад одоо жишээ нь одоо өрөнд нь их хүчтэй болчихсон доронд нь буцаад хүчтэй болчих шүү дээ. Вэ тэнгууд хүмүүс сонирс хууч юм да нэг жоохон юм гол хүмүүс чинь хууч юмаа санаалаад. Одоо энэ чинь нөгөө плей-офф профтаас холбоотой удахгүй ярилцсан. Удахгүй дэлгэрэнгүй ярилцсан. Одоо нэг реклам хэсэг завсарлахгүй бол энэ чинь айгу ярддаг болсоо цогцолтой. Би айгу баг яриад байгаа. There's a reason this season can't come soon enough. Why 20-year-olds are training harder than ever. Why 35 million people are now cheering for the North. And free throws are never a given. Why Philly is becoming known for skyscrapers. Why NBA history is always being rewritten. Why sometimes a jacket means more than a jersey. And why this game is about more than just basketball. There's a reason this fall's gonna be hotter than the summer. Why 2 seconds can feel like an eternity. And why any city can become the center of the universe.
NBA Talk-ийн 2017-18 оны улирлын эхний дугаар үргэлжлэн хурж байна. Би Oklahoma City Thunder багийн талаар хангалттай ярьсан бол одоо өөр нэг анхаарал татсан багийн талаар ярихаас аргагүй нь бол мэдээж өнгөрсөн зун бас хамгийн итгэвчтэй 8-ыг хийсэн Cleveland Cavaliers баг юм аа гэж. Энэ цэлтгэр нь таамаглаг үү те бүгд? Энэ нөгөө финалийн үеэр чинь өөрөнгө LeBron-ы асуудал ерөөс хөндөгдөггүй шүү дээ. Тий. Өнгөрсөн үеэр нэг удаа нэг өөрөнгө рүү нэг LeBron-ыг загинж ирсэн нэг жоохон бичлэг байсан. Үгүй санаж. Өөр ерөөс юм гараагүй байсан. Тэгээд өөрөнгө дотроо энэ асуудлыг хадгалаад явж ирсэн юм билээ. Тэгээд сая зун бол LeBron хэллгүүгээр шууд багийн өдөрлөг рүүгээ би сөрөгдөр өрнө гэсэн. Тэгээд тэрийг Boston Ainge гэдэг менежер бол өстө эргэлцэхгүй хийсэн дээ. Энд дээр үлийн солицон дөр бол өстө нөгөө хин эндэ ашигтай амар хэдгэл болсон гэж би харсан шүү дээ. Яг Ainge гэсэн. Дэн Ainge энэ тоглолт дээр хожигчлоо дээ. Яг энэний үн багийн том солицонд болцсон байсан шүү дээ. Яг хожигчлсэн юм шиг бүгд явцсан дээ. Дэн Ainge ерөөхд одоо Gordon Hayward-д үлдчихлээ. Энтони үлдчихлээ. Энэ хоёрыг л одоо авахын дээр авахгүй бол тэгэл ерөөсө Boston ахаал нэг өмнөшгөө явахын дээ гэсэн чинь яг энэ солицон орж ирээд Дэн Ainge ерөөсө энэ дээр тоглолцсон. Чөтгөрл л да. Дэн Ainge бол чөтгөрл л да ер нь бол. Тэр Дэн Ainge давуу тал мэдээж өөрт нөгөө тэр нөгөө нэг олон драфт ирэх үйл байна л да. Тэ. Өөсөө энэ дөр орог үнийг юм чи гол юм чи Brooklyn Nets-ийн драфт ирэх байх шүү дээ. Тийм, тийм. Дараа драфтын их гол том юм байна. Тэгээ ер нь бол тэгээ айл айл логин түрүү идэрэг хэлж байгаа чинь айл айл логин л хожлоо тэгээ энэ солилцооны дараа Boston Celtics сүүлийн 7 жилийн хугацаанд финалд гарсан LeBron James-ийг тэр цуурлыг зогсоох уу гэдэг асуудал ураг ярьдаг тэгээ. За Cleveland энэ Rose-ийг авсан. Азия Томас Джей Краудер Дерек Роуз. Wait. Тэр Марта Дорон бас Джефф Грин. Джефф Грин. Чи одоо пресизний гол баатар нь байлаа ш Джефф Грин чинь. За ингээд манай Кливленд. Манай Кливленд. Юу манай вэ чи чи? Роуз орсон. Одоо нэг зуны. Аа Роуз ороод байна. Монголд бас нэг том сенсац боллоо ш. За. Дерек Роуз Кавалерстэй нэгдүүл NBA үзэхө болио гэж хин нэг хүн хэлээ. А тий, хэсэг тий сонсдгийг яг альбаас зарлдчихсан. Тэр нь зарлдсан. Зарлдсан тий. Тэгээ одоо үзээ яваад байгаа хүмүүс байна. Үгүй ш. Би тэр уушаад яваад. Одоо ингэ би яг ганц мэдээд байгаа. Одоо нөгөө энэ ч нөгөө нэвтрүүлэг одоо ингэ хэлж байгаа. Энэ би одоо хэллээ шүү дээ. Тэ одоо бүх мэдээлэл биднээс л авна шүү дээ тэр тийм. Үс үзэхгүй шүү дээ тийм. Би энэ ч үзэхээс баярлалаа тэр. За. За яг юу Rose дээр бол мань бол ерөөсө карьерээс хэргээх асуудал гарсан. Тэгэд энэ Азей Томсын асуудлаас өмнө Rose-ийг авцсан байсан шүү дээ. Өөрөнг Азей Томсын солилцоноос өмнө миний санд жагаар. Юу лээ тийм лээ. Тэгээд дараад нь өссөн чинь Азей Томс ч нөө бид нар салтын хүмүүс яраг үнийг асуудал болохоор зөвхөн эйж мэдж исэн. Боссных мэдж исэн. Азей Томсын бэртлийн асуудал байх байхгүй. Нийлээ урт хугацааны бэртэл байна. Он гартал бэртнэ. Ташааны бэрхгүй ташааны бэртэл. Тэгэхээр тэрийгөө бод юм чи ягаад энэ солилцож боо юм болж байгаа сүйл дахин драфт ирэхийг нэмж өгжөөж энэ солилцоо явуулсан шүү дээ. Тэгэхээр энэ бол ерөөсөө л юу гэдэг нь Босс солилцох суул ерөөсөө одоо бид нар одоо аваргах хэрэгтэй гэдэг төрүүл дайрчиж байгаа. Джей Краудер үгээр хайрн байгаас. Яг үүндээ Джей Краудер, Гордон Эйвер хамт тоглож болох байсан. Джей Краудер 4 дээр, Гордон Эйвер 3 дээр тоглож болох байсан. Маш гоё баг болох байсан. Тэгэхээр тим том эрсдэл гаргаж байгаа нэрсэн Ази Томсын бэрхтэл л. Дээрээс нь Ази Томс нь биер жижиг хүчээс хамгаалах чадвар муутай. Тэгээд Роуз дээр айгүй том боломж гараад ирчихсэн юм л та. Өөрөө карьерийг сэргээ. Одоо нэг жишээ дүнсэн жил Кайри Ирвинг сэлгэний холбоч муу байна. Сэлгэний холбоч авах хэрэгтэй гэж хэлсэн тийм. Одоо нэг хоёр холбочтой болсон. А дээрээс нь Бостон яагаад хэнийг Ази Томс явуулсан гэхээр би Ази Томсыг тийм өндөр төвч найхаа тоглоно ерөөсө бодохгүй байна. Яг үнэн. 100% санал. Яг үнэн. Яг л энэ чинь ингэж байгаа байхгүй. Тамирчны би билдер ур чадраас гадна чи сэтгэл зүйд өгөхгүй. Зарим тамирчи зөвхөн нэг сэтгэл зүйрөө маш өндөр тоглодог. Энэ бол Жэрэм Билийн жишээл хамгийн тод чинь. Тэнгүүтээ гимтлийн дараа ч юм уу нэг том цохилтын дараа ундаг хэзээ ч босчирч чаддаг. Тэр сэтгэл зүйн сэрхэнгүй л бол. Тэнгүүт хүний би билдраас илүү ур чадвар сэрхээс илүү сэтгэл зүйн сэрэнд ч өөр аюул том асуудал. Тийм учраас байзаа томсог бол ерөөхдөө ирээдүйд бүр тийм өндөр хэмжээний тоглолт болох гэж бодохгүй байна. Тийм учраас Дэни энэ солисон юм. Тэгэх юм бол за Азей Томас дараа зун угаасаа 5 жилийн 200 саяг нэхэн тодорхой байсан. Азей Томас 200 саяг өгөх юм бол өгөхсөр арахгүй байдал Дэни энэ очин. Тэгээд өгөх юм бол харин Боссон Селексийн ирээдүйг тэр чигтэн зүгээр золионд гаргаж байгаа хэлбэр ихгүй. Энэ гой босгосон бүтэ юм байгаа л да. Тэгэхээр шууд Азей Томас 500 сая үгжиснээс Кайри Ирвинг дөгё гэдэг. Нэгсэндээ Азей Томас Кайри Ирвинг хоёрын ирэмбийг л харуулсан 8. Гимтэлтэр нь сайхан дөрөөлөл явуулчихсан юм шиг. Би бол тэгж харсан. Тэгээд Азей Томас гомдлог нь бол үнэхээр аргагүй юм л да. Энд ч одоо бүх сэтгэл зүрхээ зориулсан баг нь одоо ингээд солилцоо хийсэн учраас. За, Дуэйн Уэйдийн талаар бажи. Дуэйн Уэйд Майами Хит уучлаарай Майами Хитд очих боломж байсан. Өөр олон боломжтой байхад Cleveland Cavaliers нэгдлээ. Найз дээр л очлоо шүү дээ. Найз. Дүн дээр нэг гүт. Гэр бүлийнхээ найз дээр л. Дүн одоо чи Cleveland дээр Friends team болчиход байгаа.
Тэгээ найзуудын лиг гэдэг бид чинь найзуудын юмтай олдчихлоо шүү дээ. Одоо тэг бошиг авчихгүй. Дэрг хөмсийг авчлаа. Тэнийг Вэдийг авчлаа. Яг зүгээр би юу ингэж бодож байсан. Эхлээд бодохтаа бол яг Ervin Kim-ыг Айзо хоёрыг солиход ерөнхийдөө Cleveland нэг унчлаа гэж үздэг. Яг тухайн үед солилцоолоход. Хизээч дараа жил бол Golden State-тэй өрсөлдөх баг Cleveland биш болчлаа гэж бодож байсан юм. Ерөнхийдөө уналт нь эхэлчлээ гэд. Тэгсэн чинь харин бүр юу вэ? Одоо ингэж үлэрлэл эхэлж байна. Тэр харсан чинь бүр амар баг болгоо ачлаа шүү дээ үнэндээ. Хэнийг аваад, Rose-ыг аваад, Wade-ыг аваад, Isaiah ус байгаа 12 сард гимтэл нь болоод ороод ирэн тээ. Зүгээр бенчүүдийн танаар хар та. Яг эдрэгийн 9 сая үн Jeff Green гэдэг тоглогч бол аягүй сайн тоглогч шүү дээ. Jeff Green энэ багт юу ч үгүй. Kevin Love, LeBron James, Crowder, Dwayne Wade, Derrick Rose гэсэн үндсэн тавтыг удирлын ихэнд нэрлээд байгаа. Tristan Thompson-ыг сэлгэнээс суулгахаар болсон, JR Smith-ийг сэлгэнээс суулгахаар болсон. Tristan Thompson маш гоёор хүлээж авсан бол JR Smith дүүн үеийг гараанд гаргана гэдэг мэдээг шоктонд орч хүлээж авсан. Йоо, яриач тээ гэж хүлээж авсан. Яг гарааны бүрэлдэхүүн дээр үйлчлэрээд одоох юм. Гарааны бүрэлдэхүүн бол яг таалагдж байна. Тэгээд сая баж хийсэн дээр бас санал хэлж байна. Бэтрүнс карьерунгийн солилцоо олонгууд би Либоны тэр 7 жил финалд гарсан сурал зогсохно гэж бодсон чинь Вэдийг аваад уучлаарай гэдэг үйл хэлсэн дээ. Тэгээд одоо амаа л алгадуулчаа хэрэг. Тэгээд Босны фэнүүд уучлаарай энэ жил танаа үг. Кливлендийн гинтчгүй л бол таног финалд гарахгүй гэж хэлмээр байна. Гэхдээ энэ бол ингээ рүүс юм баг. Рүүс нэрүүлнэ. Баярлалаа. Итгээ ойлцолтой яваа. Бидний бүлтгүүний хамгаа гараа нь бол үнэхээр одоо яг байгаль тогтцоотын хувьд бол хамгийн зөв гарааны тавтай сонгослоо гэж бодсон. Нөгөө дээрээс нь энэ багийн нөгөө түрүү хэлсэн. Бид нар OKC дээр ярихад нөгөө бенч гэж хэлсэн. Энэ багийн бенч яалаа. Юу вэ? Хамт. Би нэг асуултыг хэвээр асууя гэж хэл захтнаад ирсэн юм. Derrick Rose хийвүү гэж хэлсэн мэхээр би ирэх жил багууд надад хоёр дахин их хилийг төлнө гэж бол. Нэгэсэндо би өөрийн энэ үлэрэл харуулна. Дараа жил авахстай цалин гавна. Гэтэл Азе Томсын гэрээ тусчга бас. Тэгээд гимтлээс эргэж ирээд өөрийгөө харуулахыг хүснэ. Идэлхэн хүсэл эрмэлзтэй, идэлхэн сонирхолт, ижилхэн сонирхолтой хоёр тоглогч нэг байрлал. Тэгээд хоёулаа амбиц өндөртэй, дээрэс нь хоёулаа бүх хотод тоглогчийг яа зохицуулна гэдэг. Derrick Rose өөрийнхөө карьерийг сэргээх ерөөсөө 10-11-12 гэсэн 3 сар л байна. Азе Томс бусаж шүүд гараанд доо. Тий, шүүд гараанд доо. Тэгээд Rose бол 13 сард бол ямар ч үс нэг 2 орондоо тоотой оноотой. Тэгээд нэг 10 руу дөгсөн ассисттай байхад л юу гоё болчих. А зүгээр Cleveland-ыг мэдээж бид нар нэг бүрийг л мартаад байж тэл. LeBron James энэ хүн бол юм баг LeBron James юм баг. Тэгэхээр LeBron James одоо Dwayne Wade-ийн карьерийг дахин сэргээх гэж байна. Rose-ийн карьерийг сэргээх гэж өөрөө хэлсэн бүрт би тусламаар өгч хэлсэн. 13 ч 2010 онд бол нийлэх боломжтой байсан. Rose-ийн хоёрлоо бичлэг явуулж ирсэн тий багтаа Moose нэрийг чигээд. Тэг идэр чинь бас одоо яг тэр OKC-ийн дэйдлэх юм баахгүй. Дахиад дээрэлт хийч. Одоо идэр хинтэн ч алдах юм баах. А LeBron James бол энэ үдрэлт бүр MVP авч ирээд байгаа шүү дээ. Ихэнх каналист бол энэ үдрэлийн эх үдрэлийн MVP-г LeBron James гэдэг баах. Тэгэхээр Isaiah Thomas ирэхлээр энэ багийн нөгөө chemistry тэр ихний 3 сар хамт байсан ямиг яаж баллах вэ гэдэг асуулт байна. А Rose Isaiah Thomas-ийн хооронд бол хамгаалалт нар бол нэг амар ялгаа байхгүй. А довтлогоон дээр бол Isaiah Thomas ч илүү өөр бөмбөггүй тоглолт тоглож байна. Яг холдохш ус биш шүү дээ. А Rose нь илүү оролт хийдэг тоглолч. Тэгэхээр тэр чингүүд тоглолтын систем их өөрчлөгдсөн байна л да. Тэгэхээр Azay Thomas-ийн хувьд одоо бөмбөггүй үү гэх яг тэр яг нөгөө босс нөөсөн тоглолтоо үргэлжлүүлээ гаргаж чадах юм бол одоо өнгөрсөн жилийнхээ л нэг 70% хүрчихэл юм бол гэлийн асуудал. Одоо бодоод үзье л да. Тоглолтын төсөл боллоо нэгэн сэлгийн цов шүү дээ. Сэлгийн сууж байгаа нөхөр юу гэж бодох вэ те? Rose л байна л да. Rose л сэлгийн сууж байгаа нөхөр өөм ү бааж хэлээ. Ши гэж бодож байгаа. Яг Rose үнэхээр тэр юугаар сэргээч хийсэн. Тэрийг бол бид бүгд өсөж байгаа шүү дээ. Сарнага ус буцаад ямар өсөж бид нар мэдэн тэгээ буцаад нэг бас сэргээч хийсэн гэж бодож байгаа шүү дээ. Яг зөвөр мэдээж хэрэг багийн хувьд бол мэдээж хэрэг Азийн ороод ирэх юм бол тэр чин насны хувьд ч залуу хамаагүйч хурдан бэртэл нь ямар байгаа нэ? Rose дахиад бэртэх магадлалч ус байгаа шүү дээ. Тэгээ тэрийг бас хамаг олон одоо үед Rose бүхэн өдрөл тоглохын гүн гэж чинь айгүй чухал шүү дээ. Тэгэхээр заа я ингэж чи Кавси менежер зү юм. Азе Том сайн тоглолцлоо, Дэрк Роу сайн тоглолцлоо, хоёулаа гэрээнд дуусчлаа. Чи хэнийг авч үлдэх вэ? Нэг нь л авч үлдэж чадна уу гэсэн. За харагдлалтай Азе Томсыг л авч үлдэнэ л дээ. Би бол тэгж л яана. Роусыг яаж ч авч үлдэхгүй юм. Би яг тоглолтыг л арахгүй бол одоо илэрхэж айгүй шүү дээ. Хоёулаа сайн тоглолцсон. Хоёулаа одоо бид нар тоглолтын төвчнийг мэдэн шүү дээ. Хоёулаа сайн тоглолцсон. Төвчөндөө одоо эдрэгийн сайн яриад байгаа шиг 70% хэмжээнд хоёулаа өөрөө тоглолцсон. Нуулаа. Гэтэл ирээдүг л харна. Тий, би бол Томсыг л авах юм байна. Ирээдүг л. Тэгэхээр сая Томс ирээдүйдээ нөгөө нэг ойо тий. Ер нь бол тий. Гэтэ би бол Рөвсийг жоохон тутун хүлээд байгаа байхгүй. Одоо бол би Рөвсийг бол одоо тийм амар алж идэ дараа үйлрэл ингэ чинь ерөөсө
төсөөлөхгүй юм л да. За Азая Томас эргэж ирснээр бас нэг зүйл юу бол нэг өөрчлөгдөн хөр Кевин Лав төв дээр гарч байгаа нөхцөлд Азая Томас, Кевин Лав, Джей Краудер, Леброн Джеймстэй энэ баг гурван шидэл дээр бороо шиг оруулах гэдэгт бол гарнаас эхлэн сэлгэнээс угаасаа ойлгомжтой. Өнгөрсөн өдрөлд холын зай шидэлт нэг тоглолт хийсэн дагавар хоёрт жигсэн. Мэдээж аврагуудын араас жигсэн баг. Би энэ одоо бүр нэмэгдэх юм. Одоо орчин үеийн сагсан юм гурван шидэлт ямар чухал болчиход байгаа юм те. Одоо Golden State-ийн стил рүү орчиж байгаа. Golden State чинь гараа нь гороос нүлгдэн шүү дээ. Cleveland чинь ерөөдөө сэлгээ нь гарч ирээд их нүлгдэв гэсэн. Одоо ингээд гараа нь нүлгдэв болсон. Тэгэхээр бол ерөөдөө энэ бас нэлийн том дэвшил гарах байна. Smith 2 дугаар өөрөө шилжин гэж боддоо. Тийм. Smith 2 дугаар шилжин. Тийм. Тэгэхээр Core-оор ороод бас 2 дугаар өгөө. Channel Fry. Хасе Калдрон байгаа. Ерөөдөө LeBron James бол бараг 10 assist дунчлах боломж бүрдүүлчихлээ шүү дээ. Тэгээд юу гэдэг аа хаалтна MVP гэдэг аа. Ер нь жид болгоод MVP. Яг энэ багийн мэдээж бүрэлдэхүүн бол яг одоо цаасан дээр байгаа бүрэлдэхүүн бол хамгийн өвчтэй Cavs уцлаа шүү дээ. Golden State-с илүү юу? Илүү. Яг нэрийн ингээд нэрийн л харъя л. Аа тэгээд яг бүх зүйл юун дээр тогтоож тэр Isaiah Thomas эргэж ирэхтэй л тогтоно. Тэгэд би бас гайхаад байна л да. Derrick Rose өөрөө ч хэлж ирсэн. Хүмүүс нааг нэг 40 гарцсан 30 хүрт 30 гарцсан Derrick Rose 29 шүү дээ баажи. Isaiah Thomas 28-тай. Залууг нь бодоод би Thomas-ыг сонгов. Тэр хүн багч. Баярлалаа баясаа. Йоо. Биш нэг юм байгаа даа нөгөө. Битэл хүнийг ямар болдгоо лээ. Нэг нь умж яваа, нэг нь өксөж яваа. Насан уур нь өгчтэй. Яг зүгээр ер нь бол яг энэ хоёрын ситуац бол яг нэг нөхцөл байгаа шүү дээ. Хоёлаа сэтгэлзүүн нь бол бүр хит одоо та боддоо. Гуруулаа найзлаа яасан гинэ. Өндөр төвчний спортод уруудж яваа тамирчин буцаад тэндээ очиод аягүй хэцүү. Тий, би бол тийж хараад байгаа байхгүй. Нэг нь бол өксөж яваа, нэг нь уруудж яваа. Хинд нь дуртай байг юм бол. Isaiah Thomas өксөж яваадсан унтсан үгүй юу гэдэг нь мэдэхгүй байгаа байхгүй. Яг зөв хамгийн сүүлд үзүүлсэн тоглолтын заяа бодоод байгаа байхгүй. Жин Isaiah Thomas маш хүнд гинт лавлаа. Гэр бүлийн байдал нь хэцүү байсан чинь гинт өөрийнх нь бодож исэн, итгэж исэн хамаг зүйлээ зориулсан баг нь гинт солилчлоо. Энэ үний сэтгэл зүй ямар вэ гэх хинч таахгүй шүү дээ. Тэгэхээр яг зөв талбайд гарч ирсэн үед нь Isaiah Thomas-ын карьер өгсөж ийн урууж ийн үг гэдэг нь ярина үхээс яг одоогийн байдлаар бол их баясаа. Түрүү яalt ийм асуулт асуусан байхгүй юу? Чи багийн менежер уу чи энийг авах гэж байна. Тэрнээс чи хинт нь хайртай өгсөн шалгуулсан байхгүй юу? Би тэгэхээр наймц сонсож байгаа бол залууг нь бодоод хэрчэл гайхаад байхгүй юу? Нэг нь харин өсөөд байгаа байхгүй юу? Өсөөд байгаа. Үгүй зөв ийм л юм байна. Яг уу нөгөөдлийн хоёрын ярьж байгаа бол энэ хоёрын зайг жоо ингэж байна. Бит хоёр жоо ингэж байгаа байхгүй юу? Гэхдээ Томас илүү л дээ. Яг тийм. Яг одоо юм байна. Тийм аймар ус. Тийм аймар гээд шүү дээ. Сасны ялгаа баг шүү. Тэгээд тийм гэрэний ялгаа. Тэгээд сагсан бүгийг бас арай жоохон өндөрхөн тоглодогор Роуз арай жоохон өндөрлөлтөө. Хамгаалт арай илүү. За нээлтийн тоглолтуудын хуваар нээлтийн тоглолтод харамсалтай нь хэд хэдэн тоглогч оролцохгүй. Тэгээд бидний ярьсан хоёр баг нь биш тоорндоо тоглох гэж шүү. Яа хинчүүд ямар амар нээлт биш. Джей Краудер талбай дээр гараад боссны бүх тоглогчдыг хамгаална гэдэг юм хэлсэн. Яа ойлгохгүй сөр харахгүй л да. За тэгээд Леброн ямар ч гэсэн тоглох хэрэгтэй юм уу? Эргэлзээтэй гэсэн гэхдээ нэг тийм муу мэдээ шинээр гарсан гоо. За Houston Rockets, Golden State Warriors. Тэгэхээр Либро яагаад тоглохгүй вэ гэдэг би зөвхөн нэг шалтгаанаар хэлж өрөөнө. Хөдрөө дэлгэхгүй байх гэлээлэн шууд ихэд тоглох. Тийм магадлал байгаа. Яг л угсаа Азиа Томс байхгүй учраас ихэд тоглолтоос юу гэдэг юм. Яг нэг тоглолтод одоо юу гэдэг юм Бостоныг жарчээч мэдгүй шүү дээ. Либронтон бас магадгүй. Тэгхлийн бол юу гэдэг чинь нэгэ сэтгэл зүйн хувьд амар том бол. Бас яг анханасаа тэнгууд юу гэдэг Лү Либроид ярьж байгаа. Нийслэлийн тоглолтод тань мэдгэл хийх хэрэгтэй юм шүү. Кливленд мэдгэл хийх бэлэн биш үү? Тийм байна. Ягаад гэвэл LeBron James pre-season-д ерөөсөө юу нэг гэнэ тоглолт нь болсон. Кливленд шаардлага баг болж амжаагүй Boston. Boston дээр нь шаардлага таа. Одоо бид бодохгүй Boston-ыг ярих лэр угаасаа ангалтай харагдана. Амар юм болчихлоо. Одоо Boston-ыг гоох уу? За яшиг шиг болоо билээ. Boston. Boston руу хэсэг хугацаанд завсралчаад орох уу? За. За хэсэг хугацааны дараа ингэж болт.
cutting Mitchell to short. Gobert with a mammoth cutter. Boston Celtics-ийн талаар ярилцах цаг иржээ. Cleveland Cavaliers-ийн нэлтийн тоглолтыг хийх энэ багаас энэ дөлрөл фэнүүд маш их зүйлийг хүлээж байгаа. Авчирсан бүрэлдэхүүн ч гэсэн хангалттай сайн болж чадсан гэж. За гэхдээ бид яг үнэхээр сайн уугүй юу, сэлгээ хэрвээ гэдэг тал дээр удахгүй ярилцсан. Ямар ч байсан гарааны бүрэлдэхүүн Al Horford, Marcus Morris, Gordon Hayward, Jaylen Brown, Kyrie Irving гэсэн таван тоглогч гарахаар болсон. За нээлтийн энэ 7 хоног тарамцлаа Маркус Моррис гэмтлийн улмаас тоглохгүй учраас түүний оронд руки Джейсон Татум гарах магадлал бий гэж өнөөдөр гарсан мэдээлэл байна тий. Бас гоё давттай юм уу? Ер нь энэ давт бүрдэхэн зөв л дөө. Яг тэгвэл би ингээм өмнө боссын тоглолт ихээр супер од байхгүй. Дандаа нэг супер одын ард байдаг багийн нэг гол тоглогч нар өдөн шүү дээ тий. Эври Брэдли, Смарт Гравдер гэдэг хамгаалалт нь ирэхэд бол уурсан. Тэр тийм багаар угаас энэ баг NBA-ийн аврах ч юм уу бүсийн финал хожинж байхгүй шүү дээ. Тийм учраас тэр олон хамгаалалтын хүмүүсийн 2-3 нь явуулдаг нь угаасаа зөв. Юу Дэнни Энж бол ерөөс одоо энэ Моррисыг авчирдаг, хэнийг Крафтрыг явуулаад оронд нь Кари Ирвинг авчир, хэнийг хамгийн зөв солилцож байгаа. Тэгээс бол тэр тоглогч нартай явахгүй. Яаж явахгүй. Хамгийн сүлд нь төгсөн юмнууд хин оноо авт. Айзе томсол авт шүү, тийм биз дээ. Бизнес заяатай санал хэлж байгаа. Тэгээд яг тийм супер рол тоглогчд байсан бохгүй юу? Боссонд өнгөрсөнчлээ бүрэлдэхүүн бол тэгээд тийм бүрэлдэхүүнээр энэ би давхар авсан миний мэдэх баг ганц л Detroit Pistons тесттэй. Өөр баг одоогийн сагсан бүхт ялангуяа ийм супер одод нэг багт олноро бүгнэрсэн юм үед бол яг өнгөрсөн жилийн шиг бүрэлдэхүүн. Isaiah Thomas-ыг авч үлдсэн бол Boston-ос нэх айхтар том амжилт бол өөрөө хэрэггүй л байсан баг. Тэгээд Kyrie Irving-ийг авснаар мэдээж contender хэмжээнд яригдана. Гэхдээ Wade-ийг Cavs руу очихнаар тэр яриа бас жоохон багасчаал байна л да. Тэгээ хавыг сүмний бол авсан шүү дээ. Хэвэрдэг ганцаа хэвэрл үлдсэн байсан. Тэгээ хэвэрд байгаад авсан. Өнгөрсөн жил боссны бүрэлдэхүүнд байсан 12 тоглогчоос итгэхгүй inactive list байсан 2 тоглогчийн нийлээд 14 тоглогчоос үлдсэн 4 тоглогч байна. Баг тэр чигээрээ шинжлэгдсэн. Тэгэхээр роль тоглож шүү дээ. Al Horford гэж тооцох юм бол Al Horford, Marcus Smart, Jaylen Brown, Terry Rozier гэсэн 4 тоглогч үлдсэн. Тэгээд шинэ 10 тоглогч ирсэн байна гэж бодохоор Boston Celtics яг үндэ бол нээлтийн тоглолтод Cavs-тай яг адилхан яг учраа болж амжиггүй л байна. Миний хүмүүс бол харамсаад байгаа хөөе. Энийг явуулла, тэрийг явуулчих. Нэг Boston Celtics-ийн Cavs-аас нэг давуу тал нь тасалжуулчих юм да. Эдгээр Boston-ы одоо энэ чинь багийн лидер нь одоо чинь Kyrie Irving байх л та. Хоёр дахь лидер нь хэн бэ? Horford уу, Hayward уу? Hayward болох ёстой л доо. Болох ёстой гэхдээ миний харж байгаагаар Horford байгаад байгаа шиг байна юм. Тий, Тай дүрэн пресизн үзсэн тоглолтууд байна. Босныг нэг л үзсэн. Би Босны хоёр тоглолтыг үзсэн. Энэ хоёр тоглолтыг үзээд энэ одоо их гурвал, энэ гурвыг их гурвал гэж хэлж болно шүү дээ. Уулаад Оостер хэмжээнийх өөрөнгөл боддог бүрийг супер рот хэмжээний болсон. Тэгэхээр энэ гурвууд бол ерөөсөө ямар сул гарахгүй байна. Одоо аюудгийн яг л голт басна тийм. Одоо Хоффорд бол одоо жишээлбэл яг нэг тийм одоо өрвөг шиг холбогч хамгийн тохирох төв байхгүй тийм Хорфорд илүү тод юм байхгүй бүмг удаадгүй шидэлттэй самбар дур шахалчин Хэйвард болохоор яг өөрөө тохирсон бас эсэв байхгүй яг бол Ирвинг чинь Либронтой давхцад юу ч холбогч яаж хийж чаддаг ус Хэйвард болохоор Ирвинг чиг холбогч хийдэг ус яг гоё за энэ гурав дээр нэмээд Маркиф биш Маркус Моррис за Моррис бол одоо яг тийм хар ажилдаа явдаг тэр юм байдаг тоглогч энэ гурав дээр бүр яг гоё тохирох тэр гэрэний хэмжээнд ирүүл гэсэн үг шүү дээ. Мэдээж юу дрэмэг гэрэний юм шүү. За Jaylen Brown SC-ийн байрлал асуудалтай л байгаа юм байна. Ганц асуудалтай. Jaylen Brown эсвэл Marcus Smart уу болох чинь. А тэгээс сэлгэр рүү ороод одоо rookie залуучууд ингээр Aaron Baines-ийг авсан юм. Бид руудахгүй сэлгэ ярилцсан тэ. Ингээд ингээд бүрдлээр би босно юу гэж юус ганц нь өөрсөн үгээр. Ирэх одоо юу гэдэг 2018-ны 6 сар Golden State эсрэг Аврентод тоглож байгаа юм босс юм байна гэж байсан. А зүгээр ганцхан асуудал байна дэр. А мэдээж ямар нэгэн бэрхтэмтэлгүй байх хэвчээ. Дээрээс нь ганцхан одоо юу гэдэг нь үлрэлийн хугацаанд энэ тав 10 жил тоглосон баг шиг байхгүй. Тийм ойлголцсон болох хэрэгтэй. Golden State хэмжээнд. Cleveland-ийг асуудалгүй юм. LeBron-ыг хэн хамгаалах вэ?
Гүү хин Леброны хин амгалт гэж чи ер нь цэвэр өөр багийн амгалт систем л суусах хэрэгтэй. Боссон ч угсаа л багийн амгалт шүү дээ. Хэдгээр нэг нэгт болж чаддаг ч гэсэн дандаа нөгөө хэд нөрө туслаад явдаг. Тэгэд би Принсийн хоёр тоглолт дээр би үнэлсэн л дээ зүгээр. Зүг тэгж харсан. Кливлендээс хамаагүй илүү тоглож ирэх баг бөмбөг хиндээс тогтохгүй байна. Өөрвөнгөд одоо батлах маш том юм байна. Өөрвөнгө ерөөсө батлах нь. Энэ үлээлээ MVP рүү дээ. Айгу тийм үү. Конто бас дий л та. Тэгээ би зүгээр ингэ юу хэлэх вэ? Эцэнд би зүгээр бүгдийн дүгнэлт хэлчихэд зүгээр ингээд юу гэдэг юм. Чи өөрөө хүссэн баг зүйл болгох тий. За өөрвөнгөд баг босгох. Яг энэ бодлогоч шиг л аваад бүрдүүлээ. Айгугай баг. Хорфорд угаасаа баруун дөрөвдөр тоглолт шүү дээ. Аав нь хэлж ирсэн шнө. Атлантад баг тий. Миний хүүхдээ дөрөв номер дээр тоглоулаад чи үнцэн байрлал нь тоглоулаа. Дэрэс нь Хорфорд өнгөрсөн жил та бүхэн анзаарсан бол нөгөө сүүлийн плей-оффын тоглолт дээр хоёрсоо трипл даблд өмчлөд ассистер давхар. Тэгэхээр нөгөө өөрөө айгу айку сайдд тоглож байгаа. Тэгэхээр энэ багийн хэд бол яг айгу тэгээд энэ дээр хараа нэг юм дөнгөц цаний чиний хэлдэг байхгүй заяа. Хорфорд дөрөв дээр 12-с 5 дээр тоглох нь асуудал байна. Бүр тэгж гаргасан шүү дээ. Бэйнс битцсэн болохоос шүү дээ. Принсийн сүүлийн тоглолт бол Бэйнс гарааны төвдөр байсан байхгүй. Бэйнс ингээд нэг энэ бол амар гоё баг. Бүх за босноос бид их зүйлийг хүлээж болохоор юм байна гэвэл энэ ойлголтыг сарахад. А дээрэс нь бүр нэг их зүйлийг хүлээж болохоор тоглох чинь Джейсон Татум гэж драфтын номер 3 дахь сонголт. Ер нь бол ДНЭ-ч Джейсон Татумыг авна гэдгийг шийдчихсэн байсан ч гэсэн зал гаргаад Philadelphia руу 8-ээ гээд драфт ирэх аривжуулсан юм залтай ирэх юм даа. Би нэг гэс залруулах гэж энэ манайхын өөрө Татум гэдэг байгаа шүү биш. Татум. Татум. Татум одоо ингэ битсэн шүү. Яг нь дуудлагаар бид дуудаж сурах хэрэгтэй шүү. Татум гэж хэр жоохон бохор болчиход байдаг. Франц нэр шиг тий Батум гэдэг шүү. Өргөлт нь амтай авчихдээ. Тэгэд Брисэн гоё юусэн гоёс. Би бол ингэж бодоод байгаа. Энэ Boston Celtics-ийн эх үеэрлийн хамгийн гол X factor нь Jaylen Brown. Джейсон Тэйтум. Сайн Принсисэн дээр алсан шүү дээ юм аа. 2017, 2016 оны драфтын 3-т, хоёул 3-т сонголт. Джейлен Брауны ягаад Джейлен Брауныг хочин grandfather баг өвөөч лөө. Old man гэдэг хаа тий Old man гэдэг хөчтэй. Дүнгийн 10 одоо 20 нас хүрч байгаа хөчтэй. Тэгсэн нэг хочин хөгшин хүн гэдэг хөчтэй шүү дээ. Тийм айхтар ухаантай. Санаа нь явцсан. Санаа нь явцсан. Тэгэд саксон IQ маш өндөртэй болгочтэй. Яг одоогийн өнгөрсөн жил бол багийн бүрэлдэхүүн нилээд байрал дээр нь бол нилээд юм нэгтэрч сайтай байлаа л да. Одоо Jay Crowder явчлаа, Avery Bradley явчлаа. Тийм учраас одоо Jaylen Brown, Jason Tatum хоёр аль алинд нь талбад тоглох минут мэдээж илүү болсон. Тэгээд тэр дундаа Jaylen Brown гараанд гарч байгаа нь бүр илүү боломж олох болов. Тийм учраас энэ багийн энэ зууны энэ ирэх жилийн хамгийн гол X factor нь болох би бол гэж. Санал нэг өнөлдөг. Гэхдээ Джейсон Татум гэдэг Тейтум уучлаарай Тейтум. Джейсон Тейтум гэдэг тоглогчийн тоглож байгаа байдлыг харахаар хэдийн нэг дог суудсан тийм. Ингээд орж ирэхэд одоо юу гэдгийг пресизны тоглолтууд дээр жишээ нь ингээд шитэр шидэж байгаа хамгаалагч эсрэг гарч байгаа. Ямар гоё тоглогч. Би тэгээд энэ драфтын хамгийн одоо юу гэдгийг Кайл Кузмаг дараа нь яриад зав. Гэтэл тэрнээс өмнө хамгийн гоё тоглогч нь Джейсон Тейтум гэдэг дээр бүр санал нэгсэн. Тэгээд Джош Джексон. Энэ энжийн Уучлаарай. Дэни Энжин тэр сонголтууд ямар гоё мэрэгэн байд юм бэ. Тэгээд Boston Celtics яг дараагийн Paul Pierce авцсан байна л гэж харсан. Та нар Paul-ийн үздэн үү? Үздэн үздэн. Гоё. Jason Tatum дээр юу л байгаа? Сая өнгөрсөн 100 орж ирсэн бүх rookie-нараас play-off тоглох ганц rookie л баггүй. Ер нь бол. Ер нь хамгийн үр нөлөөтэй тоглох. Гэхдээ яг Jaylen Brown-ийн X factor дээр би бол яг л Avery Bradley-ийн байрал ямар чухал байх тийм Boston-ийн амжилт. Тэгэхээр Avery Bradley орж байгаа гэдэг нь чухал. Activity Jason Tatum-д бол одоо 20 минут л болтой шүү дээ. Тэрвэг цойлжул амжихгүй. Ер нь бол Джейсон Тэтүмийн ирээдүй бол жоох хэцүү болсон. Яг тэр Гордон Хэвэрд байрал дээр нь олон жил аягүй бол боосон үлдэх юм бол Тэтүм тэгээд араас юу гэдэг сэлгэрээс гараад байх гэж байхгүй. Тэгэхээр одоо энэ дээр ер нь ирээдүйдөө бол бас яг л хэвчтэй. Эйнжүүд бас шидр хэрэгтэй. Тэтүмийн энэ багийн цөм бол одуулаа явуул Хэвэр зайлх хэрэгтэй. Хэцүү шүү дээ. Хоороос явах хэрэгтэй. Дөнгөж ирдэг. Тэр зэжний үгдээ би зүгээр нөгөө гой өрөх гэрэл чи үүнийг харамслаа байхгүй юу? Ийм гой тоглогч бас нэг гой тоглогч хаад дураад Тэгэхээр рукиний 3 жилийн өнгөрөх нь. Гэтэ одоо нэг сайн хилээд байгаа. Эдгээр бол одоо баг Cleveland-ийг бол баг хожоод финал үлдэнэ гэж яриад шүү дээ. Юу нэг Cleveland-ийг одоо дэмждэг болчиход байгаа шүү. Тэгсэн мэт манай Cleveland босс манай боссны очи хийх Cleveland гэж байгаа манай гэж хэлсэн. Манай Rose-ийн баг гэж яри. Гэхдээ нэг юм дутаад байгаа байх. Бенчд туршлаад хэрэгтэй байх. Зүгээр нэг ганц нэг гэсэн жижигхэн тэмцэл. Босс нь бенч туу. Бенчийн талаар туршлага одоо одоо яг ярилц бенчэд яг үндэ боссон селексийн бенчэд хин байгаа юм бэ гэж хамгийн сайн туршлагатай хоёр тоглогч нь гэх юм уу хамгийн үр бүтээлтэй хоёр тоглогч нь түрүүн яриадсан Aaron Baines нөгөөх нь бидний өгт яраагүй Marcus Smart аа түрүүн хэлсэн хин хэлсэн Marcus Smart гараанд гарах ёстой яг үнэн гэхдээ сэлгээн мяага учраас Marcus Smart сэлгэнээс урагтай яг энэ үед Marcus Smart бол үнэхээр супер хүлээ
100 болныр яг үүндээ амраагүй юм билээ. Турсил жин хайцсан. Жин хайсан маш жижигхэн болсон, маш хурдтай болсон. Шилд нь гараас их хөнгөн зөөлхөн гардаг болсон. Шаал өөр маркаа. Гэтэл яг зөв нэг би яг тэрийг харчаад амрах юм бол ашиггүй. Сөрөг зүйлийг харсан л та. Өнгөрсөн жил бол Маркс Морт ийм намхын ийм бахин бийтэй. Эсрүүгийн дөрөв КФ-ийг хамгаалагдсан шүү дээ. Одоо жин багасчаар яах вэ гэдэг асуулаагүй тийм. А ишээ. Яг чи миний яриад байгаа зүйл юу гэхээр боссны бүрэлдэхүүнийг хараарай. Самбар тоглох тоглож байгаа байх. Тийм. Тэр нэг хэцүү зүйл нь тэр бай. А тэгэд яг одоогийн байдлаар Jaylen Brown, Jason Tatum бид нар бол биеийн хөгжлийн хувьд Draymond Green яг одоо их сагсан мөнгө бараг ихэнх багууд 4 номерын тоглогч нь амхан болоод байгаа чинь энэ хоёрын биеийн хөгжил нь тэр тоглогчдын хэмжээнд арай хүрээгүй байна. Тийм учраас яг зөвхөн хин эсрүүгийн сайн тоглож байгаа 4 номерын тоглогч шиг хэрэгтэй үед хамгаалах вэ гэдэг. Тэгэхээр нэг миний Gordon Hayward хамгаалаа гэж бодоход Gordon Hayward хитрхээ их ачаал очихгүй даа. Бенчтэй тэгээ нэг ахад нэг туршлага олоод ирэхэд бараг болчих гээд байгаа юм. Цалингийн хөвдөлт агентлд дугуун хангалттай байна тийм. Цалингийн хөвдөлт хангачаад байгаа. Энд чи одоо Hayward-д хэдий өгж байгаа вэ? Kyrie-ийн ямар цалинтай л All Horford хэдий авч байгаа. Тэгээ цалингийн хөвдөлт яг одоо би харж байгаа л да. Хэд вэ? 109 байхгүй. Гайхгүй боломж шүү. Яг одоо эргэж үлдэрлийн цалин чи 99.1 штэ. А тэгтээ багууд 109 хүртэл сунгаж болно. Тэрэндээ 4 сая доллар төлнө гэж байна. Тэгээ тэрнээс 109-оос цаашаа давх юм бол 5.8 сая. Тэгээд тэр нь цаашаа өсөхөөрөө 1 долларт 1.5 өсөж. Тэгэхээр айгүй гайгүй тийм боломж бол байгаа. Ветеран болчихоор ямар ч асуудалгүй байна. Ер нь самбарын байрлалд дутуу гэдэг нь санал нэгтэй байна. Одоо энэ үйлдэл сэлгэний хамаг тоглогчтой явуулсан. Зэйлрэг явуулсан, Олинкиг явуулсан тийм. Тэгээд одоо байгаар Арон Бэйнс, за тэгээд Ал Хорфорд, Маркус Моррис гэдэг гурван хүмүүс. Яг үндэ Маркус Моррис төв тоглохгүй. Ер нь бол яг Маркифа бодвол SF-тэй тоглож. Тэр хоёр хүн төвөнд тоглож. Энэ бол яг тэдний хамгийн том дутагдaltaа тал гэдэг мэрэгжилтнүүд ч гэсэн онцлоод байгаа. За Босны талаар яриага энэ бүр өндөрлөе. За юу вэ гэхээр бас нэг сонирхолтой яриа NBA-ийн хүрээнд гарч ирсэн юм. Бүх багуудыг бүс бүсээр нүш амжилтаар нэхний 16-ыг нь сонгож аваад плей-оффт оруулдаг болбол яасан бэ гэж. Яг энэ системийг WNBA хэрэгжүүлээд бас нэг бүс нь хүчтэй байхгүй, өрнөл бүс нь хүчтэй. Доронд нь сул өрсөлтөө бүр маш гоё жигд болцсон. А энэ дэр нэг асуудал нь юу гэхээр энэ тээвэрл одоо аялал. Одоо Miami Portland хамгийн олон байхгүй. Энэ бол ачаа. Чи одоо плей-оффын тоглолт Golden State одоо чинь эхний шатанд одоо юу гэдэг нөгөө бүсийн хамгийн хол багтаа таарчих юм бол Philadelphia ч юм уу. Тэр хоорондоо хэдүү удаа аялах вэ? Би энэ одоо бэрхтэлтэй холбоотой юу гэж ярьж байгаа. Яагаад аялал гэдэг чинь бас ядарна шүү дээ. Өөрөстэй ачаал би махач онгоцон доо олон цаг нэсвэл бас л энэ чинь нөгөө өрн бүсийн багтаа 4 тоглолт 3 тоглолт биш болно шүү дээ. Бүх хөхтэй энэ гол үндсэн шатны эдийн засгийн үүтэй холбоотой байхгүй. Америк улсын Америкийн анх хөгжилд бол хамгийн зүүн бүс нь айгүй том нөлөө үзүүлсэн. Тэнгүүл одоо нөө баруун бүс шүү дээ. Одоо Лос Анжелес, Сан Францискос ил энд одоо Америкийн технологийн бүх том компаниуд байна. Тэнгүүл нөө технологийн компаниудын нөө нэг санхүүжил мөнгөний эргэлт чинь нөрөн бүсийг аав хүчтэй болгож байгаа юм. Тэнгүүл жирд энэ WNBA NBA гэж спортын бүх салбарт танилцуулж байгаа. Одоо баясаа сайн мэдж байгаа ч Америкт очиж ажиллахад баруун зүүнд ажилласанаас баруунд очиж ажилласан хамаагүй илүү цайл өндөртэй. Тэгээд энэ одоо энэ зүр 1-16 болгоо шууд бүсийг бүсгүй болгоно гэдэг Адам Силвер сая хятад явж байхдаа шахаад явж байхдаа хүлийн багварлаар энэ талаар бид нар бодож гин гэж хэлсэн болохоос биш хэрэгжүүлэгээгүй Яг тэр манайд бол хэрэгжүүлэх гэж хэлэх хэрэг байхгүй шүү дээ. Багийн эзэд энэ одоо 30 багийн эзэд ирэх шийдвэрийг гаргана. 30 багийн эзэдээс чинь 16 нийстэй байж гин 15 нийстэй 15 үстэй байж гин 15 нийстэй багийн чинь юу гэж одоо юу гэдгийг те оо бид нар энийг окей гэж. Дээрээс нь чинь санхүүгийн бас алдагдтал орно. Яг тэгэхээр нөгөө үлдэрлийн тоглолтын тоо цөөрөх магадлалтай болно. Аялын тоглолт. Аялын тоо ихсээд тэгэхээр зардал ихсэн. Нөгөө зочд буудл нөгөө онгоцны нөгөө юу шүү дээ. Хэдий итэр чи хувийн онгоцоор явж байгаа ч гэсэн хувийн онгоц стенслэгээд нэг хоёр хүн юу гэдэг юм бүр өмөрх төр юу гэсэн. Тийм амар баг цагийг тасдаг. Энэ яриа гарсах болсон шалтгаан нь юу гэхээр одоо ингээд өрнөд бүс рүү бахан одоо шилжээд очлоо. Өрнөд бүс ингээд дангаас нь томорч чадвар болчлоо шүү дээ. Гэтэл яасан бэхээр үүдээ нэг 15 жилийн өмнө л дорнод бүс юм байсан бохон. Тэгэхээр энэ өөрчлөлтийг хийдэг 10 жилийн дараа дахиад өөрчлөхөөр болох уугүй юу гэдэг чинь асуудал. Тэгэхээр нэг багийн эзэн яг ингэж хэлсэн. Одоо ингэж цаг хугацаа өнгөрөө одоо бид нэг өнөөдрөө хараад өрн 16 гэж ярьж байгаа боловч 3 жилийн дараа дорнод хүчрэх болчул яах юм бэ гэж. Энэ яг үнний өртөө. Тэгэхээр баг дэмжигдэхгүй нь үний юм болов уу гэж. Багтал маш баг. Тийм. Маш баг. А зүгээр а тэрний орон зүгээрүүдийг бодоод өрсөлдөөнийг бодоод энэ одоо гэдэг 30 багийн эзний олонх нь а за бүсийг болийг шийдвэр гаргасан тохиолдол мөнгө л тийм мөнгө л итерч энэ бас мөнгөн дээр тохиолдсон сая доллар хөдлөж явсан юм гэсэн тийм яг зүгээр хамгийн зөв гарцсан гэх юм бол хэрвээ үнэхээр тэгж өрсөлдөөн үеийн хэрэг түрний бүр нэсрүүлийн эхний үед ярьдсан зүгээр газар зүүн байршлаараа л зүв өөрлөж хэвчээ байхгүй юу тэгэх юм бол нэг 3 4 баг чин
бүсээс олох хэрэгтэй. Одоо шийдэл нь яг нь Чикаго гардаг Миннесота ч бүр баруун тачтай болдсон шүү дээ. Тийм үстэ. Миннесота ч яг юу яжиг зүүний баг байхгүй. Оклахомач арга зүүн. Яг зүгээр газар нутгийн голоор нь тих босоог нь хуваах юм бол яалч байгаа нэг талаар. Одоо тэгэхээр нэг хоёр баг нэмээ тэр хоёр баг нь өрөндөд нэмэгдэнгүүт Миннесота Оклахома хоёрыг ч юм уу те. Хоёр хоёр баг. Одоо яг зөв ер нь хоёр Вегас Сиэтл хоёр те. Лас Вегас Сиэтл хоёр. Яг хоёр өрөндийн хоёр баг. Сиэтл ч өөрөө Америкийн онгоцны хамгийн том компаниуд гэдэг юм. За наадах чи би нөгөө юу багийн эцүүдтэй ярилц. За за за. За баг зөвсөн. By Beverly. Wraparound. Nice. The lock. The jail. 10 points for DeAndre Jordan, and the fans are loving it. Caught. Justin Anderson rejecting the rookie Abdel Nader. They loved it here at Wells Fargo Center. Kyle Kuzma. Wow! Rebound is Jarrell Martin. Jarrell's gonna go straight in back out there. Holy cow! Jarrell says, you know what? You give me an alley? Send it in, young fella! Rose! Oh, pretty move from Derrick Rose. And a chance for a three-point play. This is what he is, right? Sets the defender up, changes his pace, gets the left hand to go, and the bench is loving it. I'll give him that. Got a great attitude. Well, oh, there's Jokic. That's a goaltend, but you got just a glimpse of why Nikola Jokic is so special. He does that routinely. He is so skilled. Exum on a dribble drive, nicely done, Dish. Oh, unselfish Mitchell. The assist, and I love Favors. Getting some bounce off those legs. You have one pass here, second pass here, and then an easy finish for Favors. Looking to attack. Julius all the way. Julius throw it down. Slam dunk by Randle. With authority. And did a good job of turning his body and getting his hip into Plumlee and bouncing out of the way. Gets it in, gets it back, shoots the three for the win. Got it! Jordan Mickey wins the game with a three in the closing seconds. That was a good pass back. He caught it in rhythm and buried it with the game on the line. And that brings the Cavalier bench onto their feet in unison. NBA Talk-ыг үзэж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Тэгээд энэ үйлрэлд ер нь нэвтрүүлэг маань яаж хүрэх вэ гэдгээ нэг сайхан ууж юмсаа авч байгаа тайлбарлах тийг гэж бодож байна. NBA Talk нэвтрүүлэг маань энэ үйлрэлээс эхлээд Unitel Group-тэй хамтран ажиллаж байгаа. За тэгээд эх дугаараас эхлээд Look TV-гийн Facebook хуудасаар шууд дамжуулж эхлэх юм. За энэ шууд дамжуулт маань мөн Unitel-ийн 88 дугаар сувгаар дээр шууд хүрэх юм байгаа. За тэгээд Look TV-гийн application лөө байрсна. Лайв дуусахаар 24 цаг хадгалагдана. 24 цагийн хугацаанд та бүхэн үзэж болно. Тэгээд хэрэгэд байхгүй Лүгтгий аппликейшн дээр үнгүй байршин шүү. Нөгөө хамгийн гол нь мөнгөтэй холбоогүй. Та нар ямар ч мөнгө төрхтэй холбоо байхгүй. Юнтел маань өөрөө сагсан бөмбөгт хөрөнгө оруулдаг маш том групп. Тим учраас одоо сагсан бөмбөг үзэгчтэй хөрөнгө оруулж байгаа хэлбэр нэнтэй. Тим учраас ямар ч үн хөлсгүйгээр зөвхөн Лүгтгий телевигийн аппликейшнийг утсан дээрээ суулгах л NBA Talk-ыг үнгүй үзэх боломжийг компьютероор Лүгтгийгээд орчин. Лүгтгий шууд. А ямар нэгэн телевизор бол гарахгүй бид нар. Тий. 88 дуус уугаар. 88 дуус. Үнд төлбөргөө гарч байгаа шүү дээ. За тэгээд мэдээж Look TV үйлдэлдээ баярлаа. Өрнөл бүсийн өрсөлдөөний талаар дахиад нэг баг онцлохгүй бол болохгүй нь бол Minnesota Timberwolves баг өнгөрсөн зам бас нэг том солилцоо хийж Jimmy Butler-ыг авсан оронд нь Zach LaVine, Chris Dunn хоёрыг өгсөн. Butler-ыг авснаас хойш Taj Gibson өөр хин ямар олон бас драфт ирэхийг бас
Бана бүз авсан. Одоо манаар л та. Ямар чи дүрүүлсний дээ чи. Ямар одоо багтай. Бүсийн дотч нийс чи явахдаа бүгдээ очиад манах гэж байна. Бажи. Итрэ. Одоо манаа нөгөө тач гэвсэн чи бас бүс биш бүсд дотчсан. Манаа нөгөө хин бош Тибетоо Жамал Краурд манаа очиж бас манаа сот багтай одоо. Би гарч яваад ганцхан байл гэсэн. Би яг энийг яг асуу гэж бодож байсан. Хоёр байдсаа. Яг чи яг одоо яг нэг яг нэг Чикаго Буст тоо толгочтой юм яг юм бүгдийг мэд чи таньж ийн зүгээр яг. За нэрлэлтээ. Нэрлэлтээ зүгээр. За гараан дээр Робин Лопес. Никола Миротич, Пол Зипсер, Джастин Холидей, Джерин Грант. Янзын тав. Энэ марга аварга авах хэрэгтэй. Гинцээс ирэв лөө. Плей-офф гэсэн. А? За би яг өөрөлд их хэлсэн. Та нар манай өрөөгөө харсан Марканы нэг. Энэ бид нэг би нэг гэсэн. Тэр Европ ёо гоё юм байгаа. Бид нэг бүрийн банга явуулдаг шүү дээ. Яг та хоёроос яг өөрөлд их хэлсэн асуучих заяа. Энэ жил Lakers бүс хоёрыг аль нэг дээр бичдэг. Come on чи болдо юу болдо. Ямар балаа асуусан. Ойлгомжтой юм яах вэ. Харин тийм. Харин тийм. Баяр баяр баяр. Бид бүс гэдэг. Найдвартай хэлчихээ. Баяр бүс гэдэг юм шүү. Чи идрэ бүс гэдэг аахгүй. Чи бол Lakers гэдэг аах. Тэгээ би та хоёроос яг одоо ингэ асуугаад. За за. Нэг л юм басна. Чи Lakers-ийн тоглолтыг үзэх нь гоё юм уу? Бүлсийн тоглолтыг үзэх нь чамд гоё юм уу? Бүлсийн хамгийн сайн тоглогч нь Robin Lopez шүү дээ. Аль нь гоё юм чамд? Аль нь гоё? Зэрэгж таних уу? Тосчихдээ энэ. Гараа гараа шүү. Биш ээ. Зимсэж яах вэ? Юу? Чи дараагийнхаа таван тоглолч нэр л дээ. За Zach гоё. Бэ чи Zach Lavin байхгүй бол үүш гэдэг. Энэ багт өөр багт очиод гараанд гарах ганцхан тоглож байгаа нь Robin Lopez шүү бас. Тэр л бат. Ой, дараагийн таван. Филишио, Bobby Portis, Valentine, Chris Dunn. Сая бид нар юунаас нөгөө юуны Cleveland яваа Макканага дээр бид нар Cleveland-дээс нөгөө юу авцсан? Юу? K-filter. Ат штэ. Ямаа. За за за. За за. Лексиг үтснээ л үгүй юм. Үтснээ л үгүй яа гоё тэрийг үтснээ. Амжилттай жил байна хоо. За тэгвэл өнөөдөр бүсийн өөр нэг баг Houston Rockets-ийн талаар ярих цаг болж байна. Тэнд өнгөрсөн 100 за баг хамгийн ихний хүчтэй наймаа хийсэн тед Chris Paul-ыг аваад Patrick Beverley, Sam Decker, Montrezl Harrell, Darren Hiller, DeAndre Liggins, Lou Williams, K. Will Jr гэдэг бүтээсэн юм байна. Энэ одоо NBA-гийн дүгтэг нийт тоглогчор хамгийн олон байна. Энийг би олж чинь. Үгүй. KJ-гийн солилцоон ч 7 болж байна. Тийм байна. KJ-г ч ямарч тийм. KJ-гийн солилцоон ч. Энэ бол ямар ч үсэн Houston Rockets бол энэ зүүн нь бас хамгийн жилийн амьд нэг хийсэн. Одоо үнэхээр гоё тоглолт. Ийм байна. Би хараа энэ ч одоо Chris Paul оцсон баг болгоно хүчтэй болгох гэдэг байхгүй. New Orleans багтай Chris Paul байсан учраас хүчтэй болсон. Playoff-ийн баг байсан. Clippers-д ирсэн учраас Clippers хүчтэй болсон. Гэтэл одоо угаасаа хүчтэй бүгд төр Chris Paul очиж. Тэгээ боддоо. Тэгэхээр бүр аюул. Chris Paul-ын тоглолт нь нэг юу утгатай те нөгөө. Аюу шир өндөртөө босстой те. Шир винийч ярда. Босстой аюул мөртөөлө тоглолт. Яг энийг бид нар ярьж. Багийн сэтгэл зүй аюул. Өнөө цаг яг би нэг юм хараад байгаа бодоод байгаа. Chris Paul оцсон багуудаа хүчрэхээ хүчтэй болгосон. Гэтэ ерөөс дэш яв багууд нь. Бүсийн финал хүрэл бодоо. Ерөөс дэш явж үзээгүй. Би энэ жил одоо Chris Paul яг хин бэ гэдгийг бүр Танд ахын нүцээр одоо л харах хэрэгтэй. Яг үнэ цаг дуусна шүү. Цаг дуусах гэдэг. Одоо Крис Полыг одоо Клиперс төр чим Орлианс төр бодлоо та. Яг зэрэгцэд явчихвар тийм супер байсан юм. Ганцаараа зэйлүүл явдаг шүү. Тэгэхээр чин тэр багууд нь дэжээ гарахгүй байх нь аргагүй шүү. Яг мэдээж яг тухайн үед чи Клиперсийг хараад та. Клиперс чи яндарч байсан байсан. Яг үгүй тэр чинтэй тийм амар супер болоод мөн үү? Аа. Гэхдээ супер од гэдгээс яг зүгээр Грифин мөн шүү. Грифин. Яг бүр тийм амар мөн үү? Танд энэ тоглолт нь үзсэн жоо 25 удаа гороос хийсэн тоглолт нь чи прес хийсэн шүү. Хоона өнө бүр утаар алдсан шүү. Гэхдээ гэхдээ Хьюстон бол гороос үзсэн дээ. Нэг юм дээр бидний өөрөөр Крис Пол ягаад үнэхээр дуртай хайртай гэдэг яалт ч үнэ цагийн бид нар идэж хамгийн өндөр IQ-тэй хамгийн мундаг холбогч мөн үү? Лигийн номер 1 холбогч. Тэр нь хитрхийн сайн болохоор бусад тоглолчдод дараад байх юм болов уу? Зогцохгүй. Яах юм бол гэдэг нь. Ухаантан бол бусдыг дарна гэхээс илүү харин хөгжүүлэх байхгүй. Уг нь бол яг юунд дэжтэй Pelicans гэдэг бол үтчих юм. Хорнос New Orleans Hornets цохот бүрэлдэхүүн үнэхээр гоё юм шүү дээ. Дэвид Уэст дээ. Дэвид Уэст бол тэг чинь бүр илж болж шүү дээ. Чандлер сайн байсан. Одоо Хард нь бол дарагдахаар тоглож биш юм. Харин тийм. Тэгээ одоо харин Крис Пол би зөв миний хамгийн дуртай холбогч үн шүү дээ. Хамгийн 100% бүгдийнх нь баг. Лигийн нүүр царайг тахлахаар цорын ганц цэвэр холбогч шүү дээ. Тэгээ тийм учраас одоо Хардентэй үлээ үнэн. Лонзо бол яасан юм бэ? Заавал одоо зүгээр нэрсэн. Одоо энэ дээр шүү дээ. Одоо зүгээр энэ дээр Хьюстон дээр ганцхан л асуулт байна шүү дээ. Джеймс Харден тоглолтоо яаж өөрчлөх гэсэн юм бэ? Хөхгүй юу? Энэ юу вэ? Хамгийн ойлгомжтой. Яг тэр хууч одоо багийн дасгууд ирсэн Кевин Маккейл, Джеймс Харден зүгээр байхгүй болгочихлоо шүү дээ.
хизээ Джеймс Хардан багт идэрэж чадахгүй гэдэг. Эргүүлээд хэн болохоор надад ч нэг ч юм заагаагүй гэдэг. Тэ хоёр энэ ч хоорондоо боо юмсэн шүү дээ. Тэгэхээр Маккелли хувьд бас хилж байгаа юм бас үний ортол байгаа шүү тодорхой хэмжээнд. Яг нь Джеймс Хардан лидер шиг байж чаддаг. Нөгөө үедээ хувц цөлхөрөнд лидер шиг үдэрдэж чаддаг. Мань хүн бас жоохон нөгөө нэг ам ама ягаад гэдэг нь. Ер нь жоохон сонин ууралд үзээ. Өөрөө сайн байхгүй юу? Тэ өөрөө сайн байхгүй. Гэхдээ ассистер бол хангалттай ангасан. Гэхдээ тэр чинь нөгөө дуу хоолойгоор лидер болох шүү дээ. Тэр Крис Бол тэрийг авчиж байна. Асуудал. Крис Бол ч тоглогчтой бодлоор ирэх тоглогчроо бүгд бүндэлдэг асуудал байхгүй. Тэгэхээр одоо Джеймс Хардан SG-ийн байрал дээр яг өөрийнх нь үндсэн байрал мөртлөө өнгөрсөн жил чимээр болох тогтцоо тоглосон шүү дээ. Тэгэхээр мань хүн SG-ийн байрал дээр одоо нэг оноо авдаг SG нэр биш. Одоо Майкл Джордан, Коби Брайт маягийн тоглогч болох хэрэгтэй болж байгаа. Яг үнэ. А тэгэхээр Джеймс Хардан дэж чадах уу? Тэрнээс бүх юм амарна. А тэр хэрэг энэ үлэр чинь Джеймс Хардан эсрэг шүүгчнэр бас нэг бас дүрм гаргачихсан шүү дээ. Джеймс Хардан албаар алдаа авдаг дээр одоо ерөөсөө тийм юу өөхгүй жилөө шилдэх өөхгүй гэдэг. Тэр бол Джеймс Хардны алдаа авдаг хамгийн юм. Дээрээс өөрөө хэлэх хоо өгд тоглогч. Тоглолт ихтэй. Тэн дээрээ шүүгчнэр бас харнагдсан байна. Яг би бол зүр ингэж болчих. Крис Болын үед бид нар харлаа шүү дээ. Тэр яг Нью Ордэнс багт яг ингэ нөгөө алей ууп агүй хийн. Тэр нь одоо Чандлер аваад ичдэг. Сая Клиперс бол ерөөсөө тэрийг яг хийдэг хоёр хүн байлаа шүү. Грифин, Диандер Джордан. Тийм багууд бид нар тийм тоглолтын зөндөө үтцсэн байхгүй. А одоо Хьюстон шал өөр систем болж байна. 3-аас. Тийм одоо шал өөр систем болж байна. Тэгэхээр яг магадгүй бидний нөгөө сая хүлээгээд байгаа шал өөр Крис Болыг одоо нөгөө яг жинхэнэ нөгөө яг холбогч нь мөн үгүй гэдэг яг одоо бид нар. Одоо оролт хийж одоо Алиба явах биш 3 руу гарах байх гэхтэй. Бид дээр яасан Джеймс Харт, Майкл Джордан, Коби Брайант тоглож болох чадах уу? Яаж чадах юм? Цэвэр унаа авдаг, сахлаа усуулдаг чадах уу? Сахлаа усуулж хамгаалч чадахгүй шүү дээ. Хэрвээ зүгээр тэр хоёрын зүгээр яг тэр арга барил руу одоо их тэр довтлоон илүү үүдсэн дээр тургуурс юм руугаа ороод ингэх юм бол Houston Rockets бол мэдээж өрөнд төсөө аврагдлыг Golden State-д гараад ирэх асуудал байна. Зөв Golden State-ийг барах уу гэдэг чинь бас өөр асуудал. За бидний ярилцах сэдвүүдэд байгаа ч найруулагч манд ерөөхдөө нэвтрүүлгээ дуусгараа гэж байна. За тийм учраас үлдэж байгаа сэдвүүдийг маш цогцсон завчхан яриад байна. Joel Embiid 5 жилийн 148 саяын гэрээг байгуулсан өнгөрсөн 3 үйлрэлд ердөө 32 тоглолтод оролцсон Embiid-ийг Philadelphia 76 баг ирээдүгэ гэж үтсэн. Гэхдээ гринд нь маш том том хүнд хүнд нөхслүүдийг оруулж гүсэн. Тэрний юу бэртэлтэй бол бэртлээс сэргийлсэн. Хэрвээ бэртчих юм бол Philadelphia 76 баг түнд цалингийн өгөхгүй бүр хасах хүртэл арах хэмжээ авах боломжтой тийм гэрээг өгсөн. Нэг үлдэл доотлон битэн доотлон бас тоглолтын тооц бас. Би энэ юм асуух юм. Rookie гэрээ чин одоо дуусах гэж байгаа. Дуусангууд сунгаж шүү дээ. Өөр Rookie гэрээ чин 2-3 жил хийгдэх. 3 жил. 3 жил. Тэгээд 3 жил болж шүү дээ. 3 жил. Одоо 3 жил. Одоо 3 жил. Гэмтэл ерөөс тоглохгүй. Гэхдээ одоо 4 жил лэн шүү дээ. Одоо 4 жил. Rookie-ийн 4 жил. 4 жил дээ. Эхний 3 жилд энэ чинь 13 биш 30 тоглож байна. Тийм 32 тоглолтоноо оролцсон. Өнгөрсөн жил өнгөрсөн үед барин их хин хэвчээ шүү дээ 20. Өнгөрсөн үед 30 нь тоглосон. Эхний 2 үлдэл тоглоагүй. Тийм үү. Тийм л тоглож байгаа байхгүй. За тэгвэл Philadelphia 76 багийн Ben Simmons-ийг бүгдээрээ нэг жоохон магтаач. Магтай магтай. Ямар гоё тоглосон бэ? Либро. Юусоо либро. Тэгж өсөөд юм гэсэн шүү дээ. Баруунаараа тоглож байна. Өндөр юм байна лээ. LeBron James. IQ. Маш өндөр IQ. За энэ тоглолтыг үзсэн үү? Яг нэг дутуу зүйл нь юу вэ гэхээр шидэлтэл юм байна лээ. А чөлөө шидэлтэл яг тийм биш шүү дээ. LeBron-ийн бид урж ирсэн шидэлт муутай байсан шүү дээ. Тэгээд тийм үү. Дамжуулт ямар гоё гэж байна энэ нэр тий. Нэг Ben Simmons яг энэ чигээрээ ингээд үнэхээр байж чадах юм бол энэ зогсоохдохгүй. Ийм том биеттэй, ур чадвартай, залттай, шидэлтэй сайжулч бол үнэхээр болохгүй. Тэгээд LeBron-оос нэг илүү юм харагдсан шүү дээ. Манай үчи бодоод л башахад. Тий. Тий. Яг одоо нараас тий. Эмэн нараас Cousins хийсэн шүү дээ. Cousins хийсэн. Самбрын тоглолт чинь Ben Simmons сайжуу жоох өгч хүмүүс биш. Иштэд итгэж чинь хамгийн гол нь шидэлтийг бол сурж болно, сайжулж болно. Дамжуултаа суул доо. Айкуу гэдэг чинь цаанаас өгцөн юм бохгүй. Тэгээд Ben Simmons бас нэг хүсэж байгаа, найдаж байгаа юм нь одоо үргэж байгаа найз хүмүүстэйгээ гэрлээд хүүхдтэй болчихвол тэр тэр нь аим сагч нь тэрхүү. Найз хүмүүс нэг хоёр их сагч ч юм уу. Оо. Коллеж далж байгаа од болсон. Тэр их нэгэнтэй нүүрсэлтийн хараа. Ер нь бас энэ мэрэгжийн тамирчтай хамгийн чухал юм чи гэр бүл байхгүй юу? Өндөр гэр байгуулсан гот угаасаа агент заа одоо хүнтэй гэрэл хүүхдтэй болно. Хойд гэр бүлийн доктортой амьдрал идэж чи идэрч удаан хугацаанд оршин тогтнох аягүй том нөхцөл болж байгаа. Тэр шоуд алд. Тэр шоуд алд ингээл ингээл. Өдрөд дуусахад дуусахад идэрэ нөгөө энэ жил Philadelphia гэдэг багийг дэмжинэ гэж хэлсэн шүү дээ. Чи чинь Cleveland болсон юм яах вэ? Дэмжин дэмжин. Бүгдийг дэмжин шүү дээ. За тэгвэл Lonzo Ball. Иш Lonzo Ball хэрэг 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 санагдаад байна. Ой, иш тэ. Lonzo Ball гоё юм байлээ. Гоё юм. Тал бол гоё ярд. Үгүй Jason Kidd үү? Тийм байлээ. Аав нь хамгаалт жоох юм уу? Аав нь жоох юм. Хардаг бас нэг хардаг талтай. Тийм бас үздэг үздэг чинь. Тоглолт үздэг те.
Тэрнээс бүгдээ тесрэлт ямар амир юм чи. Тесрэлт за тэр шидэлтийн дэг нэг бас нэг жоох юм уу? Тэг амархан блогтлуулах юу гэж яриад байсан. Шон Марион, Билл Картрайт гэдэг нэг иймэрхүү сонсон шидэг байсан. Тэрнээс биш талбайг харж байгаа тэр дамжуулт өгч байгаа тэр мэдэрж байгаа энэ зэрэг бол энэ тесрэлт мэсрэлт харал та. Холбоо тогч шүү дээ. Тэг би наавын чиг шүтсэн. Энэ хүний энэ хасан яриагүй маань. Лавар бол гэдэг хүний үрэхээр одоо энэ Америкийн энэ хүмүүс эго гэдэг үзэлтээр бол үстэ чинхэн 100% ашиглаад өөрийнхөө одоо бол брэнд чи алдчих байгаа юм биш биг боллер брэнд чинь пүүзэн тавцсан тоо. Тий, бүтээлтэр чинь хэлж авахгүй л тай. Гү авч байгаа хүмүүс ер нь тоо хангалттай байгаа тийм. Өөр чи өөрөө үйлчлэл хаваад байгаа. Хичнээ хүүхдүүдээ төрсөө дөрөөр нь тэр юу авч өгч үйлч. Ой хамгийн амир юм биш. Бидл авч өгөө. Facebook дээр гэрээгээд reality show болж байгаа. Тэр л тийш ойцсон. Одоо Kardashian Kardashian show цаашаа. Болын шоу одоо ингэ хүмүүс амар үрдүүлж байна. Ball in the family үзээрэй. Энэ Kyle Kuzma draft-ийн хулгай гэдэг нь үнэн үү? Үнэн. Үнэн. Энийг яг дилийн тоглолт дилик гэсэн хэлж байна. Баярлалаа заяа. Айгүй хурдан орж ирлээ шүү чи сая. Зуны лиг тоглолтыг би үзсэн. Яг pre-season-д зуны лидер бол Kyle Kuzma алжсан. Бид гайхчихсан. Ямар тоглож ороод ирвэ гэдээ гайхчихсан. Тэгсэн чинь Kuzma энэ юу Lonzo болохоос илүү өссөн шүү зуны лидер бол. Тэгээс pre-season дээр бас батлаа харуулчихсан шүү дээ. Зуны лиг зүгээр гэсэн. Тохиолдол биш байсан юм аа. Тэгэхээр Kyle Kuzma би Facebook-д ийм байна. Скуп битсэн шүү дээ. Яг зүр драфтын хулгай мөн үшүү үеийг цаг хугацаа харуулдаг шүү дээ. Амжилт гарах. Яг чадрыг нь арах юм бол яг одоогийн болоо тим гээд шууд хэлж чадгаар байна л да. Гэхдээ миний зүр ганц харамсал байна. Маш буруу багтаал байна л да. Тийм харамсалтай. Дандаа өөрсдөө харуулчих гэсэн залуу тоглогчтой багт. Өөрийнхөө байрлал дээр гуравдах сонголт байна гэдэг бол хамгийн буруу зүйл. Тэг би Kyle Kuzma хулгай зүгээр биш гэж хэлэх чинь ганц шалтгааны үг лээ. Манай үнч одоо нэг 15 мянга болт шүү дээ. Энэ багт. Тэр энэ чинь хулгай гэдэгэ баталж чадахгүй байна. Харин тийм. Тэр харамсал буруу багтаал байна. Яалт гэдэг хэлсэн шүү дээ. Аюу сайн шидэгчтэй болцсон багсан чинь зүгээр шидэгч биш юм биш шүү дээ. Амар орон бүх юм хийчихсэн шүү дээ. Гоё юм лээ. Өөртөө үнэн. Шидэлт нь үнэхээр. Эдгээр нэг гоё юмсэн шүү дээ. Яг тэр үнэн багхгүй. Kyle Kuzma одоо NBA юу тоглолт ихлэхэр сэлгэн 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 сэлгэ гэдэг. Одоо энэ чинь сэлгэн сэлгэн сэлгэ очсон сэлгэ сэлгэ болчиход байгаа хөөх зүгээр. 2-3 сэлгэ хийдэг. Шал өөр болчиход байгаа хөөх. Kyle Kuzma-гийн тоглолтууд юу гэсэн мэгэр Kuzma-д минут өгсөн байна гэдэг Lex удирдлагуудад ойлголцсон байна. Тэгээ сая гараа нь гарах тухай хүртэл яриа явлаа шүү дээ. Харамсалтай нь яг одоо ойролцоо насны Randle юу хоёр байгаа. Larry-ness хоёр байгаа. Randle-тай гэрээ сунгаагүй шүү дээ. А явуулах хэрэгтэй шүү дээ. Сунгаагүй харин. Зүг зүг. Одоо өнөөдөр дуусчих гэж шүү дээ. Гэрээ байгуулах хэрэгтэй. Тэгэхээр Randle-ийг дахиад нэг үйлрэл харна болохгүй бол явуулна гэсэн тэр бодлого нь гараад ирчих жоохгүй. Тэгэхээр Magic Johnson гоё юм байна. Шалта Ingram аягүй сайн байгаа гэсэн тий. Хоёр онод үнсэн гэсэн юм байна. Lex ороноод идэр Ingram байна уу? Тоочсон дуртай л Ingram. Ingram гоё. Гүг би зүгээр над зүр тэгжл Magic Johnson хэлчих. Preseason тэр чи Preseason тэр угаал гэсэн. Муу. За за NBA Talk маань энэ хүрээд өндөрлж ийн үзэгчтэй тэгээд түрүү хилсэнчлэн эрт 7 хоногоос эхлээд даваа гараг болгоно шүү. Харин өдөр даваа гараг болгонд Look TV-гээр за тэгээд 88 дуусах юм. За тэгээд Look TV-гийн Facebook хуудасаар та бүхэнд хүрчих болно ингээд. Манай нэвтрүүлэг маань хавлаа. Энэ бол бид нар өнөөдөр бол зүгээр туршлын дугаар, зүгээр мэлтгэл дугаар бид нар зүгээр л яриад өгсөн. Бид нар дараа нь гоёгоо болонготой болж байгаа топ 10 MVP poster гэж ирэх хөйлгүүдөө тийм аа. Мэдхгүй. Өөр гоёгоо болонготой болоод ерэн жоо интертейм болгоод гоё өвн. Өнөөдөр бол зүгээр бид нар яриад өнгөрч байгаа дугаар. Би минь өнөөдөр таны анзаарсан бол нэг хэрсэнгүү шүү дээ. Яривал алах нь энэ ч юм бэ. За за баяртай үзэжтэй сайн хамт цагаараа. Can't rise. You feel helpless and you're looking to the sky. Some people would say to accept defeat. What if this is fate? Then we'll find a way to cheat. Cause oh, we'll say a little prayer. And oh, if the answer isn't fair, you know you can call on me. Tears from falling down. Tie game with 5 seconds remaining. You can't stop the tears from falling down.
your prayer. Did you, oh, oh, oh. If the answer isn't fair, then call on me. Call on me. When you need somebody, you know you can call on me. When you can't stop the tears from falling out. You can't stop the tears from falling down. Poster time.